Conference Center in Salt Lake. Энэ бол Utah мужийн Salt Lake City дэх чуулганы төвөөс дамжуулж буй Есүс Христийн хожмын үеийн гэгээнтнүүдийн сүмийн хагас жил тутмын 195 дахь ерөнхий чуулганы нэм гарагийн өглөөний хуралдаан бөгөөд сүмийн удирдагчдаас сонгогдсон хүмүүс үг хэлнэ. Уг хуралдааны дуулалыг Ариун сүмийн талбайн Табернаклын найрал дуучид дуулна. Энэхүү шууд нэвтрүүлгийг Bonneville Distribution олон нийтийн үйлчилгээнд зориулан нэвтрүүлж байна. Үүнийг гэр бүлийн болон сүмийн хэрэгцээнд ашгийн бус зорилгоор ашиглаж болно. 12 төлөөлөгчийн чуулган ерөнхийлөгч Dallin H. Oaks энэ хуралдааныг хөтлөн явуулна. Brothers and sisters, Ах эгч нар аа, бид та бүхнийг Есүс Христийн хожмын үеийн гэгээнтнүүдийн сүмийн хагас жил тутмын 195 дахь ерөнхий чуулганы нэм гарагийн өглөөний хуралдаанд тавтай морилно уу хэмээн урьж байна. Бид энэхүү чуулганд дэлхийн өнцөг булан бүрээс оролцож буй гишүүд, найзууддаа хандан хайраар мэндчилж байна. 2025 оны 9-р сарын 27-нд ерөнхийлөгч Russell M. Nelson-ыг таалал төгсөхөд хайр хүндэтгэлээ илэрхийлсэн бүх хүнд гүнээ талархаж байна. 2025. Сайн сайхан зүйл бодож залбирч байсанд баярлалаа. Энэ өглөө бидэнтэй хамт байгаа сүмийн ерөнхий эрх мэдэлтэн ерөнхий албан тушаалтнуудад талархлаа илэрхийлье. Энэ хуралдааны дуулалыг Ариун сүмийн талбайн Табернаклын найрал дуучид Марк Вилбергийн удирдлагын доор дуулж Ричард Эллиот, Брайан Матиас нар бадралт баг бичгүүр хөгжим тоглоно. Чуулганы найрал дуунд дуу хоолойгоо өргөж буй Америкаас бусад орны гишүүд та бүхэнтэй бид мэндчилье. Тэд Австрали, Бразил, Бүгд Найрамдах Ардчилсан Конго, Англи, Финлянд, Франц, Шинэ Зеланд, Филиппин, Катар, Шведээс биднийг зорин ирсэн байна. Та нартай хамт байгаадаа бид баяртай байна. Найрал дуучид энэ хуралдааныг Come Hear the Word the Lord Has Spoken дуулалаар нээсэн бөгөөд одоо This day is a good day, Lord дуулалыг бидэнд сонордуулна. Нээлтийн залбирлыг далын ахлагч Чи Хонг Сэм Вонг хэлнэ. As if by thine express command, All nature. Our Father in heaven, Бидний тэнгэр дэх эцэг минь, бид энэ хамтаа цугларах гайхалтай боломжоогоо талархаж байна. Энэ ерөнхий чуулганы энэ ням гарагт цугларах боломжоогоо талархаж байна. Энэ боломжийг бид нэгдмэл байдлаар залбирч үр хүүхдүүд, ач зээ нарынхаа мөн өсөж буй сүмийн үр удмынхаа төлөө залбирах боломжтойгоодоо талархаж байна. Мөн тэднийг бэлтгэж мөн таны хүү Есүс Христийн ирэлтэд бэлтгэх боломжтойгоодоо баяртай байна. Тэднийг эзлээрэй. Эдгээр зүйлсийн төлөө бид даруухнаар Есүс Христийн нэрээр залбирч байна. Амен. The choir will now favor Одоо us найрал дуучид бидэнд "Хаа дуудсан ч би явах болно" дуулалыг сонордуулна. Дууллын дараа 12 төлөөлөгчийн чуулгын ахлагч Джеффри Р. Холландын үгийг бид сонсно. Түүний дараа далын ахлагч Джеймс Ю. Эвансон үг хэлнэ. Дараа нь бидэнд хандан 12 төлөөлөгчийн чуулгын ахлагч Улисес Соарес, далын ахлагч Питер М. Джонсон нар үг хэлнэ. With love unfeigned, we all echo President Oaks' tribute. Бид ерөнхийлөгч Оуксыг дэмжин ерөнхийлөгч Russell Нельсоны таалал төгссөнийг мөн адил гуйвшгүй хайраар бас дэмжиж байна. Бас Мичиган мужид тохиолдсон гамшигын өмнөөс мөн бид бас гашуудаж байгаагаа зарлаж байна. Мөн Аврагч Иесус Христэд найдаж түүнд итгэдгээ мөн бид зарлаж байна. Иоханы 9-р бүлэгт Есүс шавь нарынхаа хамт төрөлхийн сохор гуйлга гуйдаг хүний хажуугаар явж өнгөрсөн тухай сэдгэлсэн байдаг. Энэ явдал шавь нарыг нь Есүсээс уг сохор эрийн хязгаарлагдмал байдлын анх ямар байсан мөн хэрхэн өөрчлөгдсөн талаар шашинтай холбоотой хэд хэдэн ээдрээтэй асуулт асуухад хүргэжээ. Эзэн хариулахдаа маш энгийн бөгөөд хачирхалтай зүйл хийсэн. Тэрээр шороо руу нулимж шавар зуураад түүнийг уг эрийн нүдэн дээр тавьж эцэст нь Силоамын цөөрөмд очиж угаахыг зааварласан. Хараагүй эр энэ бүгдийг дуулгавартай хийж гүйцэтгээд хараатай болоод гарч иржээ хэмээн сударт өгүүлсэн байдаг. How important Энэ гайхамшиг эрх мэдэлд нь Есүсийн учруулж буй аюулд нэрмээс болох вий гэж айсан аврагчийн дайснууд дөнгөж хараа орсон эрийг дуудаж уулзаад Есүсийн нүгэлтэйг бид мэднэ гэж уурсангүй хэлсэн байдаг. Тэр эр хэсэг зуур сонсоод түүний нүгэлтэн эсэхийг би мэдэхгүй. Би нэг л юмыг сохор байснаа одоо харж байгаагаа л мэдэж байна гэж хэлсэн. I was blind, now I see. How grateful we are. Бид үнэний тунхагийг хүсэмжилж, үүний талаар маргаж, үүнд муу санаа агуулахын оронд үүнд харин талархдаг. Есүс шавь нартаа болсон бүх зүйлийг Бурхны үйлсийг түүгээр харуулахын тулд юм хэмээн энэ явдлын эхний ач холбогдлыг хэлж өгчээ. Энэ түүхэд Христийн хийсэн үйлдлийг сохор эрийн нүдийг шавах гэсэн угааж байж дуусгар болгодог үйлдлээр хоёронтоо дурдсаныг санаарай. Бурхны үйлсийг харуулж буй дүрслэл нь ёслолыг гүйцэтгэж буйг үзүүлж байж болох юм. Илэрхий байгаа өөр нэг үнэн бол энэхүү гайхамшигыг харуулахын тулд Тэнгэр газрын бүтээгчийн ашигласан хэрэгсэл нь шүлс, атга шороо хоёр байсан юм. Эдгээр байж боломгүй мэт орц нь Бурхан биднийг өөрийн сонгосон ямар ч аргаар адисалж чадна гэдгийг тунхагладаг. Нааман Иордан голд орохыг эсэргүүцсэн. Эсвэл Израилийн хүүхдүүд шураг дээрх могойг харахаас татгалзсаны адил бид. Өөрсдийн гэтлгэлийн эх үүсвэрийг багаж хэрэгсэл нь ичмээр энгийн санагддаг учраас үл тоомсорлох нь хичнээн амархан гээч. Гэхдээ бид Мормоны номоос зарим зүйл энгийн бөгөөд эрхэм үнэт гэдгийг мөн Есүсийг мэндлэхээс өмнө бидний харахаар хэлбэр дүрс цог жавхлан түүнд байсангүй. Биднийг татах хүйц дүр төрх түүнд алга байв хэмээн бочголсныг санадаг. Бурхан шинэхэн дуудагдсан, санаан зовнисон халамжийн нийгэмлэгийн ерөнхийлөгчөөр Нью-Йоркийн боловсрол муутай хүүгээр эсвэл тэжээлийн тэвшин дотор хэвтэж буй бяцхан хүүхдээр сүр жавхлант захиасаа дамжуулан хичнээн олон удаа илгээсэн гээч. Тэгэхээр хэрэв бидний залбирлын хариултууд энгийн эсвэл ээдрээтэй арга замаар ирдэг бол яах вэ? Хичнээн их шүлс шавар шаардсан ч хамаагүй бид Христийн сайн мэдээний дагуу амьдрахаар хичээхдээ тууштай байх хүсэлтэй юу? Юуг яагаад хийж байгаа нь бидэнд үргэлж тодорхой биш байж болох ч бид бүгдэд нэгэн ахмад номлогч эгчийн хэлснээр Их эзэн далдлаагүй айцлал өгч болохсон болов уу гэж үе үе санагдах болно. Ариун санвартай холбоотой өөр нэгэн үнэний нотолгооны талаар бодож үзье. Христийн цаг үе дэх сүмийн зохион байгуулалтыг баримтжуулан Лукийн номын эхний мөрд Есүс 12-оо цугтан дуудаад хүч эрх мэдлийг тэдэнд өгчээ гэсэн нь гарамгай амжилтад үндэслэн эсвэл өв уламжлалаар юм уу? Ууган хүүгийн эрхээр өгөгддөггүй сүнслэг бэлгүүдийн тухай юм. Эдгээрийг шашны сургууль, Бурхны номтны нийгэмлэгээс олгодоггүй. Эдгээрийг зөвхөн Тэнгэрлэг эрх мэдлийн эх сурвалж болох их эзэн Есүс Христ хүртэлх тасралтгүй үргэлжилсэн дэс дарааллын дагуу хүлээн авсан эрх мэдэл бүхий хүний гар тавилтаар олгодог. Түүнчлэн өршөөлийн бэлгийг ойлгодог сүмд эдгээр адислал гэрээ биднээс өмнө амьдарч байсан гэр бүлийнхэн өөд болсон төрөл төрөсдөд маань очихыг харах нь тэрхүү сүмийн үнэн байдлын өөр нэг гайхамшигтай нотолгоо биш гэж үү? Өөд болсон өвөг дээдэс маань сайн мэдээг хүлээн авах боломжгүй байсан. Эсвэл тэнгэрлэг ёслол гэрээнүүдийг авах боломжгүй цаг үед газар нутагт төрсөн учраас шийтгүүлэх ёстой юу? Есүс Христийн хожмын үеийн гэгээтнүүдийн сүмд эдгээр нас барсан хүний өмнөөс төлөөлөн гүйцэтгэх энэрэнгүй авралын ажлууд өдөр шөнөгүй хийгддэг, амьд хүмүүст шүтэн бишрэх боломж ёслолуудыг санал болгодог их эзний онцгойлон адислагдсан ариун нандин өргөөнүүд бий. Миний мэдэж байгаагаар. Одоо амьдарч буй хийгээд нас барсан бүх хүнийг хайрлах Бурханы хайрын энэхүү онцгой нотолгоо чухам үүнтэй холбоотой үнэнийг харуулдаг. Есүс Христийн хожмын үеийн гэгэнтнүүдийн сүмээс өөр хаана ч энэ дэлхий дээр байдаггүй. Миний мэлмий нээгдсэн, амьдрал тэтгсэн, үнэний жинхэнэ нотолгоотой учирсан анхны уулзалт шавах шавартай байгаагүй. Силоамын цөөрмийн дэргэд ч болоогүй. Харин их Эзнээс надад эдгэрэл авчирсан үнэний хэрэгсэл нь номын хуудас болж ирсэн Мормоны ном Есүс Христийн өөр нэгэн гэрээ байсан. Энэ номын тухай мэдэгдлүүд зарим үл итгэгчийн дайралт, няцаалттай тулгарч байсан бөгөөд тэрхүү дайралт эдгэрсэн хүний өөрт нь тохиолдсон гэж мэдсэн зүйл түүнд тохиолдсон байх боломжгүй хэмээн яжилсантай адил хатуу ширүүн байсан. Надад уг номын гарч ирсэн арга замуудыг байх боломжгүй, итгэмээргүй, ичмээр, бүр ариун бус гэж ууртай ширүүн ятгадаг байсан. Тэр нь номыг хэрхэн ирсэн арга замыг мэддэг хэмээн өөрийгөө төсөөлдөг нэгний шүүмжилсэн яриа байсан бөгөөд тэр хэрээр ном Бурхны бэлгээр болон хүчээр орчуулагдсан гэдэг нь ийм арга хэрэгслийг тодорхойлсон цорын ганц тодорхойлолт юм. That's it. That's all. Ердөө л тэр. Ямар ч байсан Мормоны номын амьдралд минь үзүүлсэн нөлөө нь миний хувьд сохор хүний нүдэн дээр шүлс шорооны зуурмаг тавьснаас дутуугүй гайхамшигтай зүйл байсан юм. Энэ нь миний хувьд бодголын минь аюулгүй байдлын бариул, илчлэлийн ер бусын бөгөөд хүчирхэг гэрэл, харанхуйн мананд татахад замыг гэрэлтүүлдэг гэрэл байсаар ирсэн. Харанхуй манан татдаг. Татах нь ч гарцаагүй. Дөнгөж адислал аваад байсан хүүгийн эцэг эх нь хүүгээ нас биед хүрсэн учраас түүнийг сонсох ёстой гэж хэлсний адил Аврагчийн маань бүхнийг хайрлах хайр гэтлэгч ач ивээлээр олгогдсон тэрхүү ойлголтын ачаар би гэрчлэлээ та нарт хуваалцъя. Би ч гэсэн нас биед хүрсэн. Түүнийг өөртөө тохиолдсон зүйлийг гэрчлэхэд нь нухацтай авч үзэх насанд хүрсэн байсан. Би ч мөн нас биед хүрсэн. Би 2 сарын дараа 85 нас хүрнэ. Би үхлийн ирмэгийг туулаад өнгөрсөн. Би хаан, бошиглогч, ерөнхийлөгч, төлөөлөгчидтэй хамт алхаж байсан. Хамгийн сайхан нь гэвэл зарим тохиолдолд ариун сүнс намайг нөмрөн авдаг байсан. Миний гэрчлэлд тодорхой ач холбогдол. Өгөх ёстой гэдэгт би итгэж байна. Тэгэхээр ах эгч нар аа, би тэр сэргээлтийг үнэн гэдэг нотлох баримтыг үгүйсгэж чадахгүй тул Есүс Христийн хожмын үеийн гэгээнтнүүдийн сүм бол шинэ гэрээнд гардаг сүмийн болон олон олон зүйлийн жинхэнэ сэргээлт гэдэгт бүх бодгалаараа итгэдэг. Анх уншснаасаа хойш өнөөдрийн миний ярьсан бүхэн үнэн гэдгийг батлах мянга бүр хэдэн 10,000 өөр нотолгоо надад бий. Тиймээс би одоо Иерусалимийн гудамжинд цугласан найзтайгаа баяртаяа нэгдэн нам дуу хоолойгоор ийн дуулна. Nevertheless, Над шиг хөөрхийлөлтэй нэгнийг аварсан. How sweet the sound. Гайхамшигт ач ивээл юутай сайхан сонсогдоно вэ? Нэгэн цагт би төөрөлдсөн байсан ч одоо замаа олсон. Харалган байсан ч одоо би харж байна. Есүс Христийн нэрээр. Амен. While the Savior was traveling through Bethsaida, Би үйлчлэлийн номлолд дуудагдсан номлогчдыг онцлон тэмдэглэхийг хүсэж байна. Тэд бидэнд үлгэр жишээ болдог. Аврагчийг Бетсайдад ирэхэд хэдэн хүн нэгэн сохор хүнийг түүн дээр авч иржээ. Тэд ямар нэгэн гайхамшигыг өөрсдийн нүдээр үзэхийг хүссэн байж болох юм. Аврагч түүнийг туслан эдгээхээр тэр хүнийг гараас нь хөтөлж тосгоноос гаргав. Эхэндээ эдгээлт нь бүрэн бус мэт байв. Тэр хүн би хүмүүсийг харж байна. Тэд явж буй мод мэт харагдаж байна гэж хэллээ. Есүс өрөв сэтгэлээр дахиад гараа сохор хүний нүдэн дээр нь тавьж түүнд тодоор харуулав. Аврагчийн гар ахин хүрсний дараа сохор хүн тод харах болжээ. Энэ бол аврагчийн амьдралыг даруухнаар үйлдсэн олон үйлчлэлээр нь тодорхойлдгийн зөвхөн ганцхан жишээ нь юм аа. Тэрээр үйлчлүүлэхийн тулд бус харин үйлчлэхийн тулд ирсэн гэдгийг бидэнд сануулдаг. Мөн биднийг шаардсанаас давуулан биелүүлж биднээс гуйсан хүмүүст өгч хөршөө хайрлах замаар өөрийнх нь жишээг дагах хэмээн урьдаг. Миний хөрш гэдэг чинь хэн бэ гэж асуусан гэж асуухад Христ сайн санаач Самари хүний сургаалт зууралдлыг ярьж өгснийхөө дараа явж үүний адил үйлдэгтүн хэмээн захисан. Есүс Христийн хожим үеийн гэгээнтнүүдийн сүмийн номлогчид бол Христ биднийг үлгэрлэх хэмээн урьсан сайн санаач Самари хүний орчин цагийн жишээ билээ. Би үйлчлэлийн номлолд дуудагдсан номлогчдыг онцлон тэмдэглэхийг хүсэж байна. Тэд бидэнд үйлчлэл хэрхэн Есүс Христийн сайн мэдээнд зүрх сэтгэлээ нээдгийг нөхцөл байдлаасаа үл хамааран бид бүгдэд тохинуулах боломж олгодгийг Христийн хүчийг бидний амьдралд авчирдгийг харуулдаг. Нэгдүгээрт, үйлчлэл хүмүүсийн зүрх сэтгэлийг Есүс Христийн сайн мэдээнд нээж өгдөг. Манай эриний өмнөх 91 оны үед Аммон өөрийгөө Лимоной хаанд танилцуулж би хэсэг хугацаанд энэ ард түмний дунд амьдрах хүсэлтэй. Би таны зарц байх болно гэж хэлжээ. Хаанд ер бусын үйлчлэл үзүүлсэн учраас Аммон зоригтойгоор ярьж ямар хүчээр үйлчлэлээ гүйцэтгэснийг Лимоной хаанд ярих боломжтой болсон. Хариуд нь хаан Аммоны хүссэн юуг боловч зөвшөөрнө гэж амлажээ. Аммоны цор ганц хүсэл нь хаан Есүс Христийн сайн мэдээний захиасыг сонсох байв. Аммоны үйлчлэлийн үр дүн мянга мянган бодгээлийг наманчлалд авчирсан. Бидний өдрүүдэд үйлчлэл бусдыг сайн мэдээ рүү хөтөлсөөр байна. Беван эгч заах номлогчоор үйлчилж байхдаа бие нь муудаж гэртээ харьж эмчлүүлэх хэрэгтэй болсон. Номлолоосоо буухын оронд тэрээр гэрээсээ үйлчлэлийн номлогчоор үйлчлэх боломжтой болсон байна. Нэгэн удаа тесрэлт хүрээлэнд найзтайгаа явж байхдаа бага насны дөрвөн хүүхэдтэй нэгэн ээжтэй ярилцах сүнслэг өдөөлт хүлээн авчээ. Беван эгч найзтайгаа тэр гэр бүл дээр очих уу гэж тээнэгэлзэж байх зуур гэр бүл машиндаа суугаад оджээ. Маргааш нь тэр хоёр тесрэлт хүрээлэн рүү буцаж очиод өнөөх гэр бүлийг тэнд байгаасай хэмээн залбирсан байна. Гайхалтай нь тэр ээж өмнөх өдрийн яг тэр газартаа сууж байлаа. Энэ удаа Беван эгч найзынхаа хамт түүн дээр очиод түүнтэй танилцаж түүнд материаллаг тусламж туйлын хэрэгтэй байсныг олж мэджээ. Тэд түүнд туслаад дараа нь сайн мэдээний талаар сурч мэдэх урилга өгчээ. Энэхүү үйлчлэл ба удаах урилгын ачаар тэр ээж ууган хүүхдийнхээ хамт баптизм хүртсэн бөгөөд жилийн дараа дараагийн хүүхэд нь баптизм хүртжээ. Тэд өнөөдөр ч идэвхтэй гишүүд хэвээр байна. Энэ үйл явдал Тэнгэрээс сүнслэгээр нөлөөлөгдсөн бөгөөд энэ нь тэрээр яг Бурханд хэрэг болох газраа байгааг нь баталсан гэдгийг Беван эгч мэдэж байв. Бид Аммон Беван эгч нарын адил бусдад үйлчилснээр сайн үлгэр жишээг тэдэнд үзүүлдэг бөгөөд улмаар тэд бидний найдварын талаар мэдэхийг хүсдэг. Есүс биднийг явж үүний адил үйлдэгтүн хэмээн урьдаг. Хоёрдугаарт, үйлчлэл бидэнд өөрсдийн нөхцөл байдлаас үл шалтгаалан тохинуулах боломжийг олгодог. Ерөнхийлөгч Russell M. Nelson зохистой, боломжтой залуу эрэгтэй бүрийг номлолд бэлтгэж, номлолд үйлчлэхийг мөн боломжтой залуу эгч бүрийг их эзэн өөрийг нь номлолд үйлчлээсэй хэмээн хүсэж буй эсэхийг мэдэхийн тулд залбираарай хэмээн уриалсан билээ. Сургаал заах номлол, үйлчлэлийн номлолын аль нь ч бай, та нарын номлолд үйлчлэх шийдвэр та нарыг болон бусад олон хүнийг адислах болно хэмээн ерөнхийлөгч Нельсон амласан. Үйлчлэлийн номлолууд боломжтой гэдэг үгийн тодорхойлолтыг дахин бичсэн. Одоо их эзний төлөө бүрэн цагийн номлолд үйлчлэхийг хүссэн зохистой залуу эрэгтэй эмэгтэй бүр цөөхөн хэдэн тохиолдлоос бусдаар үүнийг хийж чадна. Ахлагч Холгода бол хувийн нөхцөл байдлаасаа үл хамааран үйлчлэх боломжтой байхын үлгэр жишээ юм. Тэрээр төрөлхийн ховор тохиолддог генийн өвчтөй төрсөн нь түүнийг заах номлогчоор үйлчлэх боломжгүй болгожээ. Ахлагч Холгода үйлчлэлийн номлогчоор дуудагдсан бөгөөд бишопын агуулахад сайн дураараа ажиллан олон зуун хүнд хэрэгтэй тусламж авахад нь тусалжээ. Тэр тавиуруудыг дүүргэж, хүнсний ногоо ууталж, цаазан хайрцгуудыг хавтгайлдаг байв. Ахлагч Холгода номлолынхаа дараа ариун ёслолын цуглаан дээр үг хэлэхдээ Бурханд үйлчлэлийн номлогчид хэрэгтэй. Түүнд бусдыг хайрлаж үйлчилдэг хүмүүс хэрэгтэй. Энэ хүмүүс ариун цэврийн цаас өрж, брокколи ууталж, тавилга угсарч хүмүүст сайн ханддаг гэжээ. Сайн үйлс хийхэд үйлчлэлийн даалгавар авах эсвэл нарийн мэдлэгтэй байх, нарийн тэмдэгтэй байх шаардлагагүй. Цэцэрлэгт хүрээлэнд хэн нэгэнд дөхөж очихоос эхлээд агуулахын тавиур дээр бараа өргөх гэх зэрэг үйлчлэл бүрийг аврагч хүлээн зөвшөөрдөг. Бид бүгдээрээ бусдад Христийн адил сайхан сэтгэлээр үйлчилснээр түүнд ирэхэд нь тусалж чадна. Бид хүмүүст Христийн нэрээр ариун сүнсний хүчээр тохинуулж Есүс Христэд итгэлийн үлгэр жишээ үзүүлэн амьдарч чадна. Үйлчлэл бидэнд өөрсдийгөө Бурханд тааламжтай амьд тахил болгон өргөх боломжийг олгодог. Есүс биднийг явж үүний адил үйлдэгтүн хэмээн урьдаг. Гуравдугаарт, үйлчлэл бидний амьдралд Христийн хүчийг авчирдаг. Өмнөд Америкт заах номлолоос Утад үйлчлэлийн томилолтоор шилжиж ирсэн нэгэн залуу номлогч хувийн зарим бэрхшээлтэй тулгарч түүнд Христийн эдгээх хүч хэрэгтэй болжээ. Өөрийгөө зориулсан үйлчлэл нь түүний амьдралд тэрхүү хүчийг авчирчээ. Тэрээр надад хүнд хэцүү мэт санагдах үед Христ намайг дээш өргөж байгааг би мэдэрсэн. Хүнсний агуулах ариун сүм мөн өөрийн сайн мэдээгээр дамжуулан хүмүүсийг адислаж байгааг харах нь онцгой завшаан юм гэж хэлсэн. Энэхүү ахлагч илүү их баяр баясгалыг мэдэрч эхэлсэн бөгөөд шинээр олж авсан урам зориг нь түүнийг болон гэр бүлийг нь бүхэлд нь адисласан юм. Ариун сүнс тэдний гэрт элбэг дэлбэгээр орж ирж тэд ариун сүмд илүү тогтмол ордог болж тэдний гэр бүл Христ рүү илүү анхаарал төвлөрүүлэх болжээ. Энэ номлогч үйлчлэлээр дамжуулан Христ түүний амийг аварч гэр бүлийг нь адисласан гэдэгт итгэдэг. Ерөнхийлөгч Нельсон бусдад үйлчилж бусдыг хүчирхэгжүүлэх хүсэл нь аврагчийн гэтлэгч хүчээр эдгэхэд бэлэн байгаагийн бэлгэдэл юм хэмээн заасан. Есүс биднийг явж үүний адил үйлдэгтүн хэмээн урьдаг. Үйлчлэлийн номлогчид бол Есүс Христийн үйлчлэлд өөрсдийгөө зориулсан шавийн үлгэр жишээ мөн. Та эсвэл гэр бүлийн тань хэн нэгэн үйлчлэлийн номлогчоор дуудагдах нь тэмдэглэх баярт мөч юм. Одоо танай гэрт их эзэн Есүс Христийн онцгойлон адислагдсан төлөөлөгч амьдрах болно. Энэ нь та бүгдийг сайн руу хөтөлнө. Үйлчлэх ямар ч дуудлагыг хүлээж авсан бай гутрах ёсгүй. Бид хаа дуудсан ч би явах болно. Хүссэн тэр хүн тань болно би хэмээн дуулдаг. Бид ярьдаг зүйлээ хэрэгжүүлдэг гэдгээ харуулах сайхан боломж бол энэ юм. Үйлчилж байгаа та бүгдэд, ялангуяа 4000 гаруй залуу үйлчлэлийн номлогчдоо хандан хэлье. Бид та нарт хайртай. Хэрэв заах үүрэг бүхий номлогчид их эзний ам юм бол үйлчлэлийн номлогчид та нар маань их эзний мутар бөгөөд хоёрдугаар зэрэглэлийн номлогчид биш юм шүү. Та нарын хүн нэг бүр Израилийн цугларалтад чухал үүрэгтэй. Ерөнхийлөгч Нельсон бидэнд Бурхантай гэрээ байгуулж түүнийгээ сахихад нь туслах ямар нэгэн зүйлийг хийснээр Израилийг цуглуулж байгаа билээ хэмээн заасан. Та нар Израилийг өдөр бүр олон арга замаар цуглуулж та нарын үйлчлэл хүмүүсийн амьдралыг өөрчилдөг. Та нар ихэнхдээ үйлчлэлийн тань ашиг тусыг хэн хүртэж байгааг мэддэггүй ч Бурхан мэднэ. Та нар энэ ах дүүсийн минь дорд нэгэнд үйлчилсэн бол түүнд үйлчилсэн хэрэг гэдгийг үргэлж санаж яваарай. Бид та нарыг сүмийн дуудлагын төвд сайн дураараа ажиллах үед та нарын дуу хоолойг сонсдог. Хороо дүүргийнхээ байгууллагуудад инээмсэглэн тусалж байгааг тань хардаг. Мөн та нар ариун сүмүүдэд үйлчлэх үед бид та нарын гэрлийг мэдэрдэг. Та нар өлсднийг хооллож, нүцгэнийг хувцаслаж, цангасныг ундаалдаг. Бид бүгдээрээ явж үүний адил үйлдэх хэрэгтэй. Үйлчлэл бол Христийн шавийн тэтгэгч амь нь билээ. Үйлчлэл нь сайн мэдээнд зүрх сэтгэлийг нээх хүчтэй бөгөөд бид бүгдэд бүх бодихийлаа Христэд зориулах боломжийг олгодог. Энэ нь бидний зүрх сэтгэлийг өөрчлөн түүнтэй илүү адил болгож ингэх явцдаа бид бусдыг дээш өргөдөг. Ерөнхийлөгч Нельсон нэгэнтээ сүнслэг байдлын ялзралд нэрвэгдсэн энэ дэлхийд хувь хүмүүс өөрчлөлт гаргаж чадах уу? Тийм ээ. Агуу алдар сунд Бурхны хүчээр зэвсгэлсэн их эзний гэрээт хүмүүс бүх хүн төрөлхтөний амьдралыг өргөж чадна гэж хэлсэн юм. Үйлчлэлээр дамжуулан бид зүрх сэтгэлийг болон дэлхийг өөрчилдөг. Есүс сайныг үйлдэж явсан. Тэр өвчтөй нэгэнд тохинуулж, хараагүй нэгэнд хараа оруулж, гадуурхагдсан хүмүүст очиж, тэр ч бүү хэл ариун сүмийг хэд хэдэн удаа цэвэрлсэн юм. Тэр хоол хийж, хуримын найранд тусалж өлссөн мянган мянган хүнийг хооллосон. Бид Христийн нэрээр тусламж хэрэгтэй нэгэнд үйлчилснээр илүү ариун болж мөнх амьдралын бэлэг хүртэхүйц зохистой болдог. Би үүнийг мөн Есүс Христ амьд гэдгийг гэрчилж байна. Тэр бол бидний аврагч, мөн гэтлэгч. Тэр бидэнд тохинууллын агуу үлгэр жишээг харуулсан. Би хүн бүрийг явж үүний адил үйлдээрэй хэмээн уриалж байна. Есүс Христийн нэрээр амен. In May 2021, while visiting the 2021 оны 5 дугаар сард бошиглагч Russell M. Nelson Salt Lake ариун сүмийг сэргээн засварлах ажлыг очиж үзэх үеэрээ цаг хугацааны шалгуурыг тэсэн гарсан ур хийц сүнслэг чанарын шилдэг бүтээл энэхүү ариун нандин барилгыг хязгаарлагдмал нөөц боломж гуйвшгүй итгэлээр барьсан анхдагчдын хичээл зүтгэлийг шагшин бахарджээ. Гэсэн хэдий ч тэр бас элэгдлийн ул мөрийг буюу олон жилийн явцад ариун сүмийн анхны суурь чулуунд ан цав гарч өрлөгт янз бүрийнгажилт үүсэж бүтцийн бэхэлгээ хийх шаардлагатай байгаа тодорхой тэмдгүүдийг бас ажиглан харсан юм. Байгалийн хүчийг тэсвэрлэхийн тулд ариун сүмийн суурийг улам бат бөх болгох томоохон арга хэмжээ авах нь зайлшгүй байсан шиг бид ч бас Есүс Христэд суурилсан өөрсдийн сүнслэг байдлын суурийг бэхжүүлэхийн тулд магадгүй урд өмнө хэзээ ч авч байгаагүй онцгой арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлэх хэрэгтэй гэж бидний хайрт бошиглагч тэр үед заасан юм. Тэрээр сэтгэлд хоногшсон захиасандаа таны суурь хэр бат бөх вэ? Сайн мэдээний талаарх таны гэрчлэл ойлголтод ямар шинэчлэл хэрэгтэй вэ? Гэсэн хоёр гүн гүнзгий асуултыг дотроо тунгаагаарай хэмээн бидэнд захиж үлдээсэн. Есүс Христийн сайн мэдээ бодгалийг маань сүнслэг элэгдэлд орохоос сэргийлэх тэнгэрлэгээр нөлөөлөгдсөн үр дүнтэй арга хэрэгслүүдээр биднийг хангадаг ба бидний суурийг бат бөх болгож итгэлд маань ан цав гарахаас болон сайн мэдээний ариун нандин үнэнүүдийн тухай ойлголт гэрчлэлд мааньгажилт үүсэхээс хамгаалдаг. Энэхүү зорилгод хүрэх тодорхой нэг хамааралтай зарчмыг сургаал ба гэрээнүүдийн 12 дугаар хэсэгт бошиглагч Йосеф Смитээр дамжуулан. Йосеф Найтад өгсөн илчлэлээс олж харж болно. Йосеф Найт бол зөвхөн гадаад өөрчлөлтийн төлөө биш, харин шавийн зам дээр Тэнгэрийн багана мэт бат гуйвшгүй зогсохын тулд их Эзэний тааллыг ойлгохыг чин сэтгэлээсээ эрэлхийлсэн зөв шударга хүн байв. Их Эзэн ийм тунхагласан. Болгоогтун чамд мөн тэрчлэн энэ ажлыг тогтоож мөн төлөвшүүлэх хүсэлтэй бүх хүнд би ярьж байна. Мөн өөрийнх нь анхаарал халамжид итгэж даалгасан ямар ч зүйлд бүх зүйлд даруй төлөв болон хайраар дүүрэн итгэл, найдвар мөн төгс хайрыг агуулдаг бие барьдаг байхаас бусдаар хэн ч энэ ажилд тусалж эс чадна. Аврагчийн удирдамж энэхүү ариун нандин илчлэлд сэдэвлэгдэж өөрийгөө захирах чадвар нь Есүс Христ дээр бат бөх суурь тавихад нэн чухал бэхэлгээ болдог гэдгийг бидэнд сануулдаг. Энэ нь зөвхөн үйлчлэхээр дуудагдсан хүмүүст гэлтгүй их Эзэнтэй ариун гэрээнүүдийг байгуулж түүнийг итгэлтэйгээр дагахаа хүлээн зөвшөөрсөн бүх хүнд заавал байх ариун журмуудын нэг юм. Өөрийгөө захирах чадвар нь энэхүү илчлэлд гарсан даруй байдал, итгэл, найдвар, төгс хайр, түүнээс урсан гардаг цэвэр хайр гэсэн Христийнхтэй адил бусад зан чанарыг хүчирхэгжүүлж хооронд нь уялдуулдаг. Түүнчлэн Есүс Христэд суурилсан суурийг маань хэврэгшүүлэхээс мөн дэлхийн нөлөөгөөр үүссэн үл анзаарагдам хэдий ч байнгын сүнслэг элэгдлээс бодгалай хамгаалах утга учиртай арга зам бол өөрийгөө захирах чадварыг хөгжүүлэх явдал юм. Христийн үнэн шавь нарыг чимэн гоёдог шинж чанаруудаас өөрийгөө захирах чадвар нь аврагчийг өөрийг нь илтгэн харуулдгаараа ялгардаг. Энэ бол уг тэнгэрлэг нөлөөг нээлттэй хүлээн авдаг бүх хүнд боломжтой сүнсний үнэт жимс билээ. Энэ бол зүрх сэтгэлд эв эй авчирдаг хүсэл, сэтгэл хөдлөлийг мэргэн ухаан, тайван байдалтай хослуулдаг ариун журам юм. Судруудад өөрийгөө захирах чадварыг бидний сэтгэл, үг, үйлдлийг цэвэршүүлэхийн сацуу тэвчээр, бурханлаг байдал, өрөвч нинжин сэтгэл рүү хөтөлдөг сүнслэг аянд маань ахиц дэвшил гаргах амин чухал хэсэг хэмээн дүрсэлсэн. Христийнхтэй адил энэ зан чанарыг хөгжүүлэхээр хичээж буй түүний шавь нар улам бүр даруй төлөв хайраар дүүрэн болдог. Тэдний дотор амар амгалангийн хүч бүрэлдэж, бүр дайсан хүчит шуургаар нүдэж байсан ч уур хилэнгээ хязгаарлах, тэвчээрийг төлөвшүүлэх, бусдад хүлээцтэй, хүндэтгэлтэй хандах чадвар нь сайжирч байдаг. Тэд аливаад түргэдэхгүйг хичээдгээс гадна сүнслэг мэргэн ухааны дагуу үйлдэхийг, номхон дөлгөөн байдал, ариун сүнсний намуухан нөлөөнд удирдагдахыг сонгодог. Ийм арга замаар тэд сүнслэг элэгдэлд өртөх нь багасаж, Христийн талаарх гэрчлэлийг нь ганхуулах сорилтын өмнө ч төлөөлөгч Паулын заасанчлан тэднийг хүчирхэгжүүлэгч Христээр дамжуулан бүгдийг хийж чадна гэдгээ мэддэг болдог. Титэд бичсэн захидалдаа Паул аврагчийг төлөөлж, түүний тааллыг итгэлтэйгээр үнэнчээр биелүүлэх хүсэлтэй хүмүүсийн шинж чанарын талаар ариун нандин зөвлөгөөг илгээжээ. Ийм хүмүүс нь зочломтгой, сайнд дуртай, ухаалаг, шударга, ариун, бие барьдаг байх ёстой хэмээн тэр дурдсан. Гэсэн хэдий ч Паул тэдэнд дур зоргоороо түргэн зантай биш, зодоон ч биш байх ёстой хэмээн анхааруулжээ. Ийм зан чанар нь аврагчийн бодол санааны эсрэг бөгөөд жинхэнэ сүнслэг өсөлтөд саад болдог. Судрын агуулгад дур зоргоороо биш гэдгийг ихэрхэж бардамдаггүй нэгэн түргэн зантай биш гэдгийг тэвчээр алдаж уурлах эгэл хандлагаас зайлсхийдэг нэгэн. Зодоон ч биш гэдгийг үг, бие, сэтгэл хөдлөлийн хувьд зөрчилдөж, түрэмгийлж, ширүүн авир гаргахаас татгалздаг нэгэн гэж тодорхойлсон. Бид өөрсдийн зан авирыг өөрчлөхөөр итгэлтэйгээр даруухнаар хичээх үедээ түүний ач ивээл гэсэн хөдөлшгүй хаданд бат бөх бэхлэгдэж, түүний ариун мутардах цэвэр өнгөлж зүлэгсэн зэмсэг болдог. Бие захирах ариун журмыг өөртөө төлөвшүүлэх хэрэгцээний талаар тунгаах үедээ би. Бошилагч Самуэлийн ээж гайхалтай итгэлтэй эмэгтэйг буюу бүр аймшигт сорилтын дараа ч их эзэнд талархлын дуу өргөсөн Ханнагийн үгсийг санасан. Тэрээр ихэд олон үг бардамнаж бүү ярьтугай. Ихэмсэг үг амнаас чинь бүү гартугай. Хамгийг мэдэгч Бурхан эзэн тул хамаг үйлийг дэнслэгч нь чухамдаа тэр билээ хэмээсэн. Түүний дуу бол залбирлаас ч илүү буюу даруухнаар өөрийгөө захирч хүлээцтэй үлдэхийг өөртөө урьсан урилга юм. Хаанна бидэнд жинхэнэ сүнслэг хүч чадал нь түрэмгий хариу үйлдэл эсвэл ихэмсэг үгсээр бус их эзний мэргэн ухаанд нийцсэн өөрийгөө захирсан нялхуур зан чанараар илэрхийлэгддэг гэдгийг сануулдаг. Дэлхийн ертөнц түрэмгийлэл, хийрхэл, тэвчээргүй авир, ихэрхүү явдлаас төрдөг зан авирыг байнга шахуу өргөмжлөхөөс гадна өдөр тутмын амьдралын дарамт нэр хүнд олж авах, хүлээн зөвшөөрөгдөх хүсэл зэрэгтэй холбон ийм хандлагуудыг ихэнхдээ зөвтгөдөг. Бид өөрийгөө захирах ариун журмаас хараагаа салгаж, ариун сүнсний намуухан бас чиглүүлэх нөлөөг үл тоон үйлдэж ярьснаар нийгэмдээ төдийгүй гэр бүлдээ заримдаа бүр шашны харилцаандаа гүнээ харамсахуйц үгсийг хэлж, ийн хандахад өөрийн эрхгүй хүргэдэг дайсны занганд амархан онцодог. Есүс Христийн сайн мэдээ биднийг энэхүү ариун журмыг ялангуяа сорилт бэрхшээлийн үед буюу хувь хүний жинхэнэ зан чанар ил гарч ирдэг ийм нөхцөл байдлуудад хэрэгжүүлээрэй гэж урьдаг. Баг Мартин Лютер Кинг нэгэнтээ хүнийг дүгнэх туйлын хэмжүүр нь түүнийг ая тухтай амар тайван үед ямар байдгаар нь бус сорилт бэрхшээл зөрчил маргаантай үед ямар зан авир гаргадгаар нь дүгнэх явдал юм хэмээн хэлсэн. Гэрээт хүмүүсийн хувьд бид их эзэнтэй байгуулсан ариун амлалтаа зүрх сэтгэлдээ бат суулгаж түүний төгс үлгэр жишээгээрээ тогтоосон загварыг нялхуур дагаж амьдрахаар дуудагдсан. Үүний хариуд тэрээр үнэнээр үнэнээр би та нарт хэлнэ. Энэ нь миний сургаал. Мөн үүний дээр барьж босгодог хэн боловч миний хадан дээр барьж босгодог. Мөн тамын хаалганууд тэднийг дийлэх нь үгүй гэж амласан юм. Аврагчийн энэ дэлхий дээрх тохинолол түүний зан чанарын бүхий л талд өөрийгөө захирах ариун журмаар тодорхойлогдож байсан. Тэр төгс үлгэр жишээгээрээ бидэнд зовлон зүдгүүрүүдэд тэвчээртэй байгтун доромжлох тэдний эсрэг бүү доромжил хэмээн сургасан. Тэрээр бидэнд маргаан зөрчилдөөний улмаас уур хилэнд автаж болохгүй гэж заахдаа та нар наманчилж мөн бяцхан хүүхэд мэт болох ёстой хэмээн тунхагласан билээ. Тэр бас өөрт нь зүрх сэтгэлийн бүрэн шийдэмгий байдалтайгаар ирэхийг хүсэгч хүн бүр хэн нэгэнд уурласан, хэн нэгний эсрэг аливаа зүйлийг тээж яваа аваас тэр хүнтэйгээ эвлэрэх ёстой гэж заасан. Хэдий хүмүүс бидэнд хатуу ширүүн, хүйтэн хөндий, дээрэнгүй, бас тоомжиргүй хандсан ч түүний нинжин сэтгэл биднээс одох нь үгүй. Түүний амар амгалан бидний амьдралаас авагдах нь үгүй гэж өөрийгөө захирах хандлага өрөвч нинжин сэтгэлээр тэр батлан хэлсэн. Хэдэн жилийн өмнө эхнэр бид хоёрт Мехико Сити дэх сүмийн итгэлтэй гишүүдтэй уулзах ариун нандин онцгой боломж тохиосон юм. Тэдний олон нь өөрсдөө эсвэл хайртай хүмүүс нь хулгайлагдах, хөнөөгдөх, зүрх шимшрүүлсэн бусад эмгэнэлт үйл явдалд өртөх зэргээр хэлэхэд ч бэрх сорилтуудыг тэвчсэн байв. Тэдгээр гэгээнтний царайнаас бид ямар ч уур хилэн, хорсол, өшөө авах хүслийг олж хараагүй. Оронд нь бид тэднээс даруй байдлыг олж харсан. Тэдний царайд гуниг харуусал хурсан байсан ч эдгэрэх, тайтгарах чин сэтгэлийн хүсэл туяаран байсан. Хэдий тэдний зүрх сэтгэл шаналж эмтэрсэн ч эдгээр гэгээнтэн Есүс Христэд итгэх итгэлээр урагшилж,. Зовлон зүдгүүрийн улмаас сайн мэдээний талаарх итгэлд нь ан цав гарах, гэрчлэлд ньгажилт үүсэхгүй байхыг сонгосон. Тэрхүү ариун нандин цугларалтын төгсгөлд бид тэнд байсан хүн нэг бүртээ мэндчилсэн. Гар барилт, тэврэлт бүр их Эзэний тусламжтайгаар бид амьдралын сорилт бэрхшээл, уур бухимдалд өөрсдийгөө захирч хандахыг сонгож чадна гэсэн чимээгүй гэрчлэл болсон юм. Тэдний намуухан, даруухан үлгэр жишээ Аврагчийн заасан замаар бүх зүйлд биеэ барьж алхах урилгыг ээлдгээр өгч байв. Бидэнд яг л тэнгэр элч нарын дунд байгаа юм шиг санагдсан. Бүхнээс агуу Есүс Христ сүв бүрээсээ цус шүүрэх хүртэл бидний төлөө зовж шаналсан ч зүрх сэтгэлээ уур хилэнгийн галд өрдөөгүй. Төдийгүй дайрч давшилсан байтугай гомдоллосон үгийг бүр ямар ч бузар үгийг амнаасаа гаргаагүй билээ. Бүр тэгтлээ зовж шаналсан үедээ хүртэл шүү дээ. Тэр биеэ төгс захирч зүйрлэшгүй номхон дөлгөөн байдалд өөрийгөө бус өнгөрсөн одоо ирээдүй дэх Бурханы хүүхэд бүрийг бодсон. Төлөөлөгч Петр тэр зүхэгдэж байхдаа хариудан зүхээгүй. Тэр зовон тарчилж байхдаа занал хийлээгүй. Харин шударгаар шүүдэг нэгэнд өөрийгөө даатгасаар байлаа хэмээн тунхаглахдаа Христийн эрхэм дээд зан чанарыг гэрчилжээ. Аврагч туйлдаа хүртэл шаналахдаа ч төгс тэнгэрлэгээр өөрийгөө захирсан юм. Тэрээр гэсэн хэдий ч алдар суун эцэгт байх болтугай. Мөн би биеэр хүртэж мөн хүмүүсийн үрсийн төлөөх өөрийн бэлтгэлүүдийг дуусгасан билээ хэмээн тунхаглажээ. Хайрт ах эгч нар аа, би хүн нэг бүрийг бидний хайрт бошиглагч Рассел М. Нельсоны өгсөн бошиглолын дуудлагад ариунаар хариулж, өөрсдийн оюун бодол, зүрх сэтгэлийг Христийнхтэй адил өөрийгөө захирах ариун журмаар чимэн гоёорой хэмээн урьж байна. Бид өөрсдөө үг, үйлдэлээ захирдаг байх чадварыг суулгахаар итгэлтэй, тууштай хичээх үедээ амьдралаа гэтлэгчийнхээ бат бөх суурин дээр илүү аюулгүй бэхэлж хүчирхэгжүүлнэ гэдгийг би гэрчилж байна. Түүнчлэн төлөөлөгч Паулын Эфесчүүдэд заасанчлан бид оюун санааныхаа сүнсэн дотор шинэчлэгдэж үнэний зөвхт байдал болон ариун чанар доор Бурханы дагуу бүтээгдсэн шинэ хүнийг бий болгох болно. Өөрийгөө захирахыг байнга эрэлхийлэх нь бодголыг маань цэвэршүүлж зүрх сэтгэлийг маань аврагчийн өмнө хариуцахад зогсохгүй. Биднийг түүн рүү аажмаар ойртуулан түүний хоёр дахь ирэлтээр түүнтэй уулзах тэрхүү сүр жавхлант өдөр биднийг итгэлтэйгээр амар тайвнаар бэлдэнэ гэдгийг би чин сэтгэлээсээ гэрчилж байна. Есүс Христосийн нэрээр амен. Ах эгч нар аа, энэ хэцүү цаг үед Есүс Христэд ирж итгэлдээ үнэнч байсан та бүхэнд талархаж байна. Та нар бол гайхамшигтай нэгэн. Та үзэсгэлэнтэй, та нарын хүн нэг бүр Бурхны хүүхэд. Бид Есүс Христийн үнэнч шавь. Мөн бусдад тийм шавь болоход нь туслахдаа ариун сүнсний нөлөөг танин мэдэх болтугай. Мөн их Эзний өргөөнд шүтэн биширч байхдаа түүний баяр баясгаланг мэдрэх болтугай хэмээн би залбирч байна. Ерөнхийлөгч Russell M. Nelson энд тунхагласан. Одоо миний ч мөн та нарын ч хувьд өөрсдийн их эзэн аврагч Есүс Христийн хоёр дахь ирэлтэд бэлтгэх цаг ирээд байна. Яг одоо шавь байхаа нэн тэргүүнд тавих цаг маань болж байна. Анхаарлыг маань сарниулах толгой өргөм олон зүйлээр дүүрэн ертөнцид бид хэрхэн ийн үйлдэж чадах вэ? Ерөнхийлөгч Нельсон ариун сүмд байнга шүтэн бишрэх нь бидэнд туслана. Их Эзний өргөөнд бид Есүс Христэд төвлөрөлдөг, түүнийг таньж мэддэг. Есүс Христийг чин сэтгэлээсээ эрэлхийлэх хүн бүр түүнийг ариун сүмд олох болно хэмээн хариулсан. За, тэгэхээр бид хэрхэн Есүс Христийн үнэнч шавь болж бусдад тийм шавь болоход нь туслах вэ? Бид тусламж хэрэгтэй нэгэнд тохинулдаг. Аврагчийн арга барилаар тохинуулахад ямар нэгэн шүүлтгүйгээр хайрлах хайр, нинжин сэтгэл, эелдэг зан, тэвчээр багтдаг. Бид тусламж хэрэгтэй нэгэнд тохинуулахдаа тэр хүнийг Есүс Христ рүү ирж их Эзнийг гэтлэгч хүчийг хүлээн авахын тулд түүний өргөөнд шүтэн бишрэхэд урьдаг. Өөрөөр хэлбэл бид их Эзний өргөө рүү хөтлөх арга замаар тусламж хэрэгтэй нэгэнд тохинуулахдаа үнэнч шавь болоход нь нэг нэгэндээ тусалдаг. Бид тусламж хэрэгтэй нэгэнд шүүхгүйгээр хайраар тохинуулахын хүчний талаар Есүс Христээс суралцдаг. Та нар худгийн дэргэд байсан Самарын нэгэн эмэгтэйг санаж байгаа. Тэр эмэгтэй өөрийгөө чухал биш, ганцаардсан, урам нь хугарсан, хэнд ч анзаарагддаггүй, холбоо хамааралгүй нэгэн гэж бодож байсан байж магадгүй. Тэрээр амьдралынхаа туршид таван нөхөртэй байсан ба хамт байсан эр нь нөхөр нь биш байв. Бусад хүн түүний амьдралын нөхцөл байдлыг мэдээгүй хэрнээ шударга бусаар шүүж байсан юм. Энэ нь магадгүй түүний өдрийн хамгийн халуун үед худаг руу ганцаараа ирсний шалтгаан нь ч байж болно. Гэтэл Есүс Христ өөрийгөө тэр эмэгтэйд Мессиа хэмээн тунхагласан нь анхны тохиолдлуудын нэг байсан юм. Түүний хувьд тэр эмэгтэй Бурхны охин байсан. Есүс Христ тэр эмэгтэйд аливаа хүн амийн уснаас хүртснээр түүгээр дамжуулан мөнх амьдралыг хүлээн авах боломжтой гэдгийг заажээ. Тэрээр миний өгөх уснаас уух хэн ч хэзээ ч цангахгүй. Харин миний өгөх тэр ус тэр хүний дотор мөнх амь өөд оргилох булгийн ус болно хэмээн тунхагласан. Самарын эмэгтэй аврагчийн хайрыг мэдэрсэн ба сүнсээр дамжуулан түүнийг Мессиа хэмээх гэрчийг хүлээн авчээ. Тэр эмэгтэй үүний дараа хот руу буцаж очоод бусдыг ирж үз хэмээн урьсан бөгөөд олон хүн Есүс бол үнэхээр Христ ертөнцийн аврагч мөн гэж итгэжээ. Христ тусламж хэрэгтэй нэгэнд хайраар тохируулсан бөгөөд үр дүнд нь олон хүн түүний үнэн жишээ болсон. Бид тусламж хэрэгтэй нэгэнд энэрэх сэтгэлээр тохируулахын хүчний талаар Христийн төлөөлөгч Петр Иохан нараас суралцдаг. Өдөр бүр сүмийн үүдэнд сууж мөнгө гуйдаг төрөлхийн суунга нэгэн эрийг та нар санаж байгаа. Тэр эр өөрийгөө чухал биш, ганцаардсан, урам нь хугарсан, хэнд ч анзаарагддаггүй, холбоо хамааралгүй нэгэн гэж бодож байсан байж магадгүй. Харин Петр түүнд надад алт мөнгө байхгүй. Харин өөрт байгаагаа л би чамд өгье гээд Назарын Есүс Христийн нэрээр босоод явагтун гэж хэлжээ. Петр тэр эрийн баруун гараас нь барьж өндийлгсэнд тэр бүтэн болсон байв. Гайхамшиг тохиолсны дараа тэр эр даруй Петр Иохан хоёрын хамт сүмд орж алхаж цовхочин Бурхныг магтав. Петр Иохан хоёр тусламж хэрэгтэй нэгэнд их Эзэний өргөө рүү хөтлөх арга замаар тохируулсан бөгөөд тэр хүн Христийн үнэн жишээ болжээ. Анд найз нар аа, миний амьдрал ч бас өөрийгөө чухал биш, ганцаардсан, урам хугарсан, хэнд ч анзаарагддаггүй, холбоо хамааралгүй нэгэн гэж бодож байсан үе бий. Би 19 настайдаа баптизм хүртэж Есүс Христийн хожим үеийн гэгэтнүүдийн сүмийн гишүүнээр батлуулсан. Түүнээс хойш нэг жилийн дараа би бүрэн цагийн номлогчоор үйлчлэх дуудлага хүлээн авсан ч надад сүмийн түүхийн талаар сурч мэдээгүй зүйл их байв. Номлолын үйлчлэлийнхээ эхэн үед би их Эзэний өргөөнд шүтэн бишрэхээс ирдэг бүх адис талыг хар арьстай Африк хүмүүс хүртэхийг зөвшөөрдөггүй цаг үе байсныг олж мэдэв. Энэ талаар анх удаа сонсоход уур бухимдал, төөрөгдөл, эргэлзээ, айдас төрөв. Энэ мэдрэмж маш хүчтэй байсан бөгөөд би хэсэг хугацаанд ариун сүнсийг таних чадвараа алдсан юм. Аз болоход би Кевин Вик хэмээх гайхалтай сайн хамтрагчтай байсан бөгөөд тэр надад хайр, тэвчээр, сайхан сэтгэлээр тохируулж байв. Орой бүр тэр намайг эргэлзээ тодорхой бус байдлыг мэдэрч байгааг харахдаа зүгээр л залуу ахлагч Джонсонд би чамд хайртай хэмээн хэлдэг байв. Бараг 2-7 хоногийн дараа би өөртөө Кевиний хайрыг мэдрэхийг зөвшөөрсөн юм. Тэнгэрлэг эцэгт хандан Есүс Христийн нэрээр залбирах зоригт оров. Би залбирч байхдаа сургаал ба гэрээнүүд 6 дугаар хэсгийн Болгоохтун би бол Есүс Христ, Бурхны хүү бөлгөө. Би бол харанхуйд цацрагч гэрэл. Чи эдгээр зүйлийн үнэний талаар мэдэхийн тулд надад хандан зүрх сэтгэлээсээ залбирсан тэр шөнийг оюундаа бодогтун. Энэ асуудлын талаар чиний оюунд амар амгаланг би яриагүй гэж юу? Бурханаас ирэхээс илүү агуу ямар нотолгоо чамд байж болох билээ? Хэмээх 21-ээс 23 дугаар шүлэг анхаарлыг минь татав. Би уншиж байхдаа Мормоны ном бол Бурхны үг, мөн Йосеф Смит бол сэргэлтийн бошиглагч гэдгийг мэдэхийн төлөө мацаг барьж залбирч байсан өдрөө санасан. Намайг Есүс Христтэй хувийн маш ойр холбоотой болгодог их Эзэний өргөөнд байгуулсан гэрээнүүдээ санасан. Би аврагчийн хайр нигүүлслийг мөн Есүс Христийн хожимын үеийн гэгэтнүүдийн сүм бол энэ дэлхий дээрх түүний хаант улс бөгөөд түүний хоёр дахь ирэлтэд биднийг бэлтгэхэд шаардлагатай гэдэг баталгааг мэдэрч байв. Би тэр тухай санасан учраас ахин ариун сүнсийг танин мэдэж Есүс бол Христ, би бол түүний шавь гэдгийг илүү бүрэн дүүрэн ойлгох чадвартай болсон юм. Бидэнд хариулагдаагүй асуулттай байх чухал нэгэн биш, ганцаардсан, урам хугарсан, хэнд ч анзаарагддаггүй гэж мэдрэх үе гардаг. Гэсэн хэдий ч найз нар аа, бид Есүс Христэд итгэх итгэлээр урагшлан түүний зүрхээ бүү шаналга. ертөнцид та нар зовлонтой байна. Гэвч зоригтой байгтун. Би ертөнцийг ялсан гэх үгсийг санаж байх ёстой. Би энэхүү бодит байдлын болон аврагчийн амласан адислалын гэрч юм. Иймээс тусламж хэрэгтэй нэгэнд аврагчийн арга замаар тохинуулах үйлчлэлээ хамгийн үр дүнтэй болгохын тулд бид юу хийж болох вэ? Христийн сургаалын дагуу амьдрах нь бидэнд туслах болно. Ерөнхийлөгч Нельсны хэлсэнчлэн, Христийн сургаалаар амьдрах нь бидний амьдралд сүнслэг инерцийг бүтээгч хамгийн хүчирхэг зохистой дадлыг бий болгодог. Биднийг Есүс Христийн дээд хуулиудын дагуу амьдрахыг хичээх үед аврагч биднийг илүү их энэрэл, даруй байдал, өгөөмөр зан, нинжин сэтгэл, сахилга бат, амар амгалан болон амралтаар адислах замаар биднийг энэ унасан ертөнцийн таталцлаас дээш өргөдөг. Ахлагч Рейнландын тайлбарласнаар, Христийн сургаалын дагуу амьдарснаар бий болсон энэхүү сүнслэг инерц бидний бурханлаг мөн чанарыг мөнхийн хувь тавилан болгон хувиргах хүчтэйгээс гадна биднийг бусдад зөв арга замаар тохинуулахад туслахад өдөөдөг. Ахлагч Рейнланд аврагчийн үүрэг бол эдгээх, биднийг бүрэн бүтэн болгох явдал юм. Бидний үүрэг бол хайрлах. Тэр дундаа бусдыг Христэд ойртох арга замаар хайрлаж тэдэнд тохинуулах явдал юм гэж бидэнд сануулсан. Христийн сургаалын дагуу амьдрах чадвар маань Мормоны номыг өдөр болгон судалж ариун ёслолоос 7 хоног бүр хүртснээр сайжирдаг. Ерөнхийлөгч Нельсон Мормоны ном Христийн сургаалыг зааж Есүс Христийн цагаатгалын тухай өөр хаа ч олдохгүй хамгийн бүрэн дүүрэн бөгөөд тодорхой ойлголтыг өгдөг хэмээн тунхагласан. 7 хоног болгон ариун ёслолоос залбирч хүртэх нь Есүс Христийн цагаатгалыг ойлгох ойлголтыг гүнзгийрүүлж бидний амьдралд сүнслэг байдлын шинэчлэл, тайтгарал, бурханлаг байдлын хүчийг өгдөг. Бурханлаг чанарын хүч санваарын ёслолуудад илэрхийлэгддэг бөгөөд Христээс ирдэг түүний энэхүү хүч нь тусламж хэрэгтэй нэгэнд тохинуулах бидний хүсэл чадварыг хүчирхэгжүүлдэг гэдгийг санаарай. Мормоны номыг судалж ариун ёслолоос хүртэж байсан минь урам хугарсан мэдрэмжийг багасгаж аврагчийн арга барилаар тусламж хэрэгтэй нэгэнд тохинуулахын тулд илүү эрс шийдэмгий болгон шавь байх зорилгоо хамгийн чухалд тавихад минь тусалдаг. Анд нөхөд минь ээ, бид Христийн сургаалын дагуу амьдарч их Эзэний өргөө рүү хөтлөх арга замаар тусламж хэрэгтэй нэгэнд тохинуулснаар Есүс Христэд итгэх итгэлээр урагш тэмүүлэх болно гэдгийг амлая. Энэ нь бүр хариултгүй асуулттай байх үед өөрийгөө чухал биш, ганцаардсан, урам хугарсан, хэнд ч анзаарагддаггүй нэгэн гэж бодох үед ч гэсэн боломжтой. Бид тусламж хэрэгтэй нэгнийг Есүс Христэд ирж түүнийг эдлэхэгч хүч хайрыг хүлээн авахын тулд их Эзэний өргөөнд шүтэн бишрэхэд урих болно. Их Эзэний өргөөнд бид аврагчийн хайрыг мэдэрч сэтгэлийг маань хамгийн их шаналгаж байгаа асуултууддаа хариулт авч түүнчлэн түүний сайн мэдээний баяр баясгаланг илүү сайн ойлгох болно. Есүс Христийн нэрээр амен. My brothers and sisters, what a blessing it is to each of us to be edified and inspired by all of the messages. Чуулганы бүх захиасаар маш их адислагдаж байгаа билээ. Цугларагсад Уилберг ахын удирдлагаар Эзэний хүүхдүүд эрсгээгтүн дуулалыг найрал дуучидтай хамт дуулна. Дараа нь бид 12 төлөөлөгчийн чуулганы ахлагч Д. Тод Кристоферсны үгийг сонсох болно. Түүний дараа залуу эмэгтэйчүүдийн ерөнхий ерөнхийлөгчийн хоёрдугаар зөвлөх Андреа М. Спанаус эгч үг хэлнэ. This is the Sunday morning session of the 195th Semi-Annual General Conference of The Church of Jesus Christ of Latter-day Saints. Last June, a terrible accident. Энэ оны 6 дугаар сард Өмнөд Африкийн Лесото улсад аймшигт осол гарсан юм. Сүмийн Мапуца салбарын 20 залуу эмэгтэй 7 удирдагчийнхаа хамт жижиг оврын автобусаар нийслэл хот Масеруд болох Масеру Лесото дүүргийн залуу эмэгтэйчүүдийн цугларалтад оролцохоор явж байв. 6 дугаар сарын 21-ний өглөө тэднийг хоёр урсгалтай төв замаар явж байхад эсрэг талын урсгалаас нэг машин өмнөх машинаа гүйцэж түрүүлэхээр тэдний автобусны явж байсан урсгал руу орж иржээ. Хангалттай зай цаг байгаагүй улмаас хоёр тээврийн хэрэгсэл хормын дотор өөд өөдөөсөө мөргөлдөн замын хажуу руу өнхөрч гал авалдсан байна. Ослын улмаас нийт 15 хүн амиа алдсаны дотор 6 залуу эмэгтэй, залуу эмэгтэйчүүдийн хоёр удирдагч, салбарын ерөнхийлөгч эхнэрийн хамт байсан. Ослоос амьд үлдэгсэд тэдний гэр бүл, найз нөхөд сэтгэл санааны мэдрэмжээ уурлаж бухимдах, гуниж гутрах, гэмших зэргээр олон янзаар илэрхийлж байв. Тэдэнд ийм мэдрэмжүүд болон хариултыг нь мэдэхгүй асуултууд байсан хэдий ч тэд нэг нэгнээ тайтгаруулж, ариун нандин дуу хөгжим сонсох, судар унших, залбирах зэргээр бурханд хандаж тайвширлыг олж авч байлаа. Ослоос амьд үлдсэн 17 настай охин Сецоно Селебели бидний зүрх сэтгэл шархалсан ч Иесус Христ биднийг хайрлаж бидэнтэй хамт байдаг хэмээн гэрчилсэн юм. Төлөнхийн шархаа эмчлүүлэн эмнэлэгт хэвтэж байсан нэгэн залуу эмэгтэй удирдагч хоёр хамтдаа Мормоны номыг судалжээ. Тэр хоёрын нэг нь ойрын үед би Мороны номыг уншиж байгаа. Морони яг миний мэдэрч байгаа зүйлийг хэлсэн байна лээ. Түүнийг ярихад яг л үүнийг даван туулахад чинь туслахын тулд эдгээр үг бичигдсэн болохоор чи тэдгээрийг ойлгож явах ёстой гэж хэлж байгаа юм шиг санагдсан гэж хэлсэн юм. Амиа алдсан хүмүүсийн оршуулгын нэгдсэн арга хэмжээн дээр бүсийн далын анхлагч Сиябонга Микизе энэ цаг мөчид бид бүгдээрээ их эзэнд хандаж мэдэрч байгаа шаналлаа намжааж зүрх сэтгэлээ тайтгаруулахыг түүнээс хүсэх хэрэгтэй хэмээн зөвлөжээ. Зэргэлдээх Лерибе салбарын залуу эмэгтэйчүүдийн ерөнхийлөгч Мамфо Макура их эзэнд ханд. Түүний тааллыг хүлээн зөвшөөрөх хүч тэнхээг ол. Иесус Христ бол бидний итгэлийг эхлүүлэгч бөгөөд төгсгөгч билээ. Түүнээс битгий нүр буруул, түүнд ханд хэмээн хүсжээ. Түүнд ханд. Түүний хэлсэн үгс Алмагийн хүү Хиламандаа зөвлөсөн Бурханд хандахаа мэдтүгэй. Тэгээд амьдрах болно хэмээх үгсийг сануулдаг. Лиахоног бэлэгдэл болгон ашигласан Лихай түүний хүмүүсийн туршлагын талаар Алма учир нь болгоогтун мөнхийн жаргалд хүрэх шулуун замыг чамд заах Христийн үгэнд анхаарлаа хандуулах нь амлагдсан нутагт хүрэх шулуун замыг тэдэнд заах луужинд эцэг өвгөд маань анхаарлаа хандуулахад амархан байсны адил болоо хэмээн иш татжээ. Тэр хэрэв тэд харсан бол тэд амьдарч болохуйц байв. Мөн хэрэв бид харвал бид үүрд амьдарч болох билээ гэжээ. Өөр нэгэн тохиолдолд Алма эртний израильчууд гал могойд хазуулахад Мосегийн өргөж харуулсан хүрэлт могойн жишээг иш татсан. Их эзэн Мосед могойн дүрс хийж шураг дээр байрлуулан хатгуулсан аливаа хүн түүнийг харах аваас амьдрах болно гэсэн амлалтыг өг хэмээн хэлсэн. Алма хүрэл дүрс нь загалмай дээр өргөгдөх Христийн бэлэгдэл бэлэг тэмдэг юм хэмээн тайлбарлажээ. Олон хүн харж мөн амьдарсан боловч бусад нь Алмагийн хэлснээр зүрх сэтгэл нь хатуугийн учир зүгээр л харалгүй мөхсөн юм. Алма ийнхүү асуусан байдаг. Хэрэв та нар эдгээгдэж болохын тулд зөвхөн харц чулуудсанаар эдгээгдэж болдог юм бол та нар хурдхан болгоохгүй гэж үү? Эсвэл та нар мөхөж болохын тулд та нар харцаа эс чулууданд залхаг байж итгэлгүй байдал зүрх сэтгэлээ хатууруулах нь дээр хэмээн үзнэ гэж үү? Тэгвэл харц чулуудан мөн Бурхны хүүд тэрээр өөрийн хүмүүсийг гэтлэхээр ирэх болно гэдэгт мөн тэрээр тэдний нүглүүдийг цагаатгахаар зовж мөн егүүтгэгдэх болно гэдэгт эцсийн хийгээд шүүлтийн өдөр бүх хүн үйлүүдийнхээ дагуу шүүгдэхээр түүний өмнө зогсохын тулд тэрээр амилуултыг улируулан тохиолгохоор үхэгсдийн дундаас босно гэдэгт итгэж эхлэгтүн. Мэдээж хэрэг Бурханд ханд тэгээд амьдрах хэмээх зөвлөгөө бидний хувьд зөвхөн үүрд мөнхөд бус түнчлэн зуурдын амьдралын шинж байдал мөн чанарт том өөрчлөлт авчирдаг. Лесотогийн Селебел эгчийн хэлсэн бидний зүрх сэтгэл шархалсан байгаа ч Иесус Христ биднийг хайрлаж бидэнтэй хамт байдаг хэмээх үгсийг санаарай. Урам хугарал ба гомдол, зовлон зүдгүүр ба харуусал гуниг. Бүтэлгүйтэл ба ялагдал, хавчлага ба шударга бус байдал орших нь төгс хүн үгүй чөтгөр хилэгнэн байдаг. Унсан дэлхийн мөн чанар юм. Хувь хүн, гэр бүл, бүр улс үндэстэн хүртэл зөвхөн Бурханд хандсанаар цэцэглэн хөгждөг. Ерөнхийлөгч Рассел М. Нельсон Аврагч өөрийн хязгааргүй цагаатгалаар дамжуулан бидний хүн нэг бүрийг сул дорой байдал, алдаа, нүглээс гэтлгэж мөн зовлон шаналал, санаа зовнил, ачаа дарамт бүрийг туулсан учраас хэрэв та үнэхээр наймчилж түүний тусламжийг эрэлхийлбэл өнөөгийн аюултай ертөнцийг ялж чадна хэмээн заасан. Та нар миний зарлигуудыг сахихын хэрээр уг нутагт дэгжих болно. Харин та нар миний зарлигуудыг сахихгүй байхын хэрээр миний оршихуйгаас тусгаарлагдах болно гэсэн амлалтаас өөр ямар ч амлалт Мормоны ном сударт илүү олон давтагддаггүй. Хэрэв хэдэн зуун дамжсан Мормоны ном дахь хүмүүсийн амьдралын туршлага эдгээр үгийн үнэнийг нотлон харуулдаг. Дэгжих гэдэг нь өөрсдийн амьдрал дахь Тэнгэрийн удирдамж адислалд баясах гэсэн утгыг илэрхийлдэг. Дэгжих гэдэг нь гэрлэх, гэр бүлээ тэтгэх, амьдралын хэрэгцээ зүйлсийг бий болгох, бусдад хэрэгтэй зүйлээр нь туслах зэргийг тэдэнд боломжтой болох эдийн засгийн ая тухтай түвшинд хүрэхийг хэлж байна. Дэгжих гэдэгт бэрхшээл, сорилтыг даван туулж дээшлэх чадвар багтана. Христийн ач ивээлээр дамжуулан тэдний сайн сайхны төлөө бүх юм хамтдаа ажиллаж тэднийг цэвэршүүлж түүнтэй харьцах харилцааг нь гүнзгийрүүлсэн. Бурханд хандах гэдэг нь түүний зарлигуудыг сахиж тасралтгүй дэмжлэг тусламж хүсэж бүх үйлүүдээ түүнтэй зөвлөж өдөрч шөнөж зүрх сэтгэл нь түүнд хандах талархлаар дүүрэн байхыг хэлнэ гэж Алма тайлбарласан. Бурханы зарлиг зөвлөгөө нь судруудад төдийгүй түүний үйлчлэгчдийн үгсэд байдаг. Гэр бүл дэлхий дахинаа өргөх тунхаг дээр бичигдсэн жишиг зарчмууд бол үүний тод жишээ юм. Өөр нэгэн жишээ бол өсвөр үеийнхний бат бөх байдлын төлөө товхимол дахь удирдамж юм. Залуу эрэгтэйчүүд, залуу эмэгтэйчүүдийн энэ жилийн уриа бол их эзний Йосеф Смит Оливер Каудери хоёрт өгсөн бодол болгондоо надад хандагтун. Бүү эргэлз, бүү ай хэмээх тайтгаруулах зөвлөгөөнөөс авсан. Христэд хандагтун хэмээх уриа билээ. Өсвөр үеийнхний бат бөх байдлын төлөө товхимолд Бурхны хамгийн чухал зарим зарлиг жишгийг өгүүлэхээс гадна сайн сонголтуудыг хийхдээ хэрхэн их эзэнд хандах тухай заадаг. Энэ нь зөвхөн өсвөр үеийнхэнд бус мөн бид бүгдэд зориулсан заавар чиглүүлэг билээ. Маш чухал нэг жишээ бол өсвөр үеийнхний бат бөх байдлын төлөө товхимолын таны бие махбод бол ариун нандин гэсэн бүлэгт гардаг чухал зөвлөмж юм. Үүнд өөрийн болон бусдын бие махбодод хүндэтгэлтэй ханд, өөрийн хувцаслалт, үс асалт, гадаад төрхийн тал дээр сонголт хийх үедээ өөрөөсөө би бие махбодоо бурханаас ирсэн бэлэг хэмээн хүндэтгэн үзэж байна уу гэж асуу хэмээн заадаг. Өсвөр үеийнхний бат бөх байдлын төлөө товхимол дээр цааш нь бэлгийн харьцаа, бэлгийн дур хүслийг ариун нандин байгалга. Тэдгээрийг тоглоом шоглоом, зугаа цэнгэлийн сэдэв болгох ёсгүй. Гэрлээгүй эрэгтэй эмэгтэй хүмүүс өөр хүний нууцлаг нандин газруудад хувцастай байсан ч хүрч болохгүй. Хийх, харах, унших, сонсох, бодох, олон нийтийн сүлжээнд нийтлэх зүйлдээ эсвэл зурвас илгээх сонголт хийх үедээ өөртөө болон бусдад тачаадсан мэдрэмж санаатайгаар төрүүлэх аливаа зүйлсээс зайлсхий хэмээн заадаг. Энэ нь ерөнхийлөгч Нельсны саяхан хэлсэн сануулгыг надад сануулж байна. Тэрээр энэхүү тэнгэрлэг ариун явдлын хуулийг зөрчихөөс илүү амьдралыг тань хурдан боснуулах зүйл цөөхөн байдаг. Бурхантай гэрээ байгуулсан хүмүүсийн хувьд бэлгийн харьцааны ёс суртахуунгүй байдал нь гэрчлэлээ хамгийн хурдан алдах арга замуудын нэг юм. Амьдралыг бүтээх тэрхүү хүч бол Тэнгэрлэг эцгийн хүүхдүүдэдээ өгсөн Бурхантай адил байх боломжийг олгодог нэгэн давуу эрх юм. Тиймээс Бурхан энэхүү тэнгэрлэг хүчийг ашиглахад зориулсан тодорхой удирдамжийг өгсөн. Бие махбодын дотно харилцаа нь зөвхөн хууль ёсоор эхнэр нөхөр болж гэрлэсэн эмэгтэй эрэгтэй хүмүүст зориулагдсан. Дэлхийн дийлэнх нь үүнд итгэдэггүй ч олон нийтийн үзэл бодол юу үнэн болохыг шийддэг шүүгч биш. Цэвэр ариун бус хүн Селестиал хаант улсыг өвлөхгүй гэж их эзэн тунхагласан. Мөн хэрэв та нар цэвэр ариун бус аваас би та нарыг наманчлаасай хэмээн гуйж байна. Та нар нүглээ бүрэн наманчлахдаа Христэд ирж түүний амласан бүрэн дүүрэн өршөөлийг хүлээн ав хэмээн заасан байдаг. Мормоны номын амлалтад дэгжихийн эсрэг зүйл бол ядуурал биш. Харин их Эзний оршихуйгаас тусгаарлагдах явдал гэсэн байдгийг санаарай. Түүний оршихуй гэдэг нь хүний амьдрал дахь түүний сүнсний нөлөөг хэлж байгаа юм. Бүх хүн энэ дэлхийд ирэхдээ Христийн гэрлэлтэй байдаг. Үүн дээр нэмээд зарим нь баптизм хүртэж ариун сүнсний бэлэг нэмэлт гэрлийг хүлээн авах шийдвэр гаргадаг. Тэрээр сүнслэг нөлөө болон удирдамж чиглүүлэгч өгч хүний төрөлхийн бэлэг авьяас чадварыг хөгжүүлж сайжруулахаас гадна хорон муу нөлөөнд автах, буруу шийдвэр гаргах, мухардалд орох зэргээс зайлсхийхэд тусалдаг. Ариун сүнсний бэлэгт баясдаг байсан ч Бурхны зарлигуудыг сахиагүйгээс болж тэрхүү адислаа алдсан хүмүүсийг та бид мэднэ. Алдаа зөрчлөөсөө болж сүмийн гишүүнчлэлээс хасагдсан нэг хүнийг би тодорхой санаж байна. Түүнд анх гомдох мэдрэмж төрж төгс бус удирдагчдаар шүүгдэж байгаа мэт санагдсан гэж тэр хэлсэн. Тэр өөрийнх нь үйлдэл буруу гэдгийг мэдэж байсан ч энэ бүхэн бусдын алдаа буруутай үйлдлээс болсон гэж үзэж байв. Хэсэг хугацааны дараа тэр дуудлагад үйлчлэх, шүтэн бишрэх арга хэмжээнүүдэд оролцох, бусдад тохинуулах зэрэг үүрэг хариуцлагуудаас холдож, сүмээс гадуурх амьдралын хэв маягт дасаж эхэлжээ. Хэсэг хугацаанд иймэрхүү байдалтай явсны эцэст тэр өөрийн амьдралд ариун сүнсний орон зай болох Бурхны оршихуйг өмнөхөөсөө ихээр үгүйлж эхлэв. Өөрийн туршлагаас тэр өдөр тутам сүнснээс тайтгарал, итгэлтэй байдал, удирдамж чиглүүлэг авдаг байхад ямархуу байдгийг мэдэж байсан бөгөөд үүнийг санан үгүйлжээ. Эцэст нь тэр намчилж усаар болон сүнсээр дахин баптизм хүртэхэд шаардлагатай зүйлсийг хийсэн юм. Хүмүүсийн утга учир, аз жаргал, тусламж эрэлхийлэх өөр өөр эх сурвалжид төгсгөл үгүй мэт байдаг. Ихэнх нь зорьсноосоо алсуур хайдаг. Гэвч бид цаашид хүүхэд байхаа больж давалгаанд энд тэнд шидэгдэн аливаа үзэмж эсвэл номлолын салхинд туугдахгүй байх ёстой. Бурханд хандсанаар бид хүнд бэрх үед амар амгалан олохоос гадна эргэлзээтэй, сүнслэг сорилттой үед ч итгэлээ улам бүр өсгөж чадна. Эсэргүүцэл, ганцаардaltaй нүр тулсан үедээ бид хүч чадал хүлээн авч өнөөгийн бодит байдлыг ойлгон даван гарч чадна. Бурханы өөрийнх нь тогтоосноос өөр ямар ч зам үгүй. Тэрээр би Бурхан, надаас өөр бурхан байхгүй тул дэлхийн бүх хязгаараа над руу эргэж аврагдагтун хэмээсэн. Бурханд хандах гэдэг нь тэр бол бидний энэ тэргүүнд тавих зүйлүүдийн зөвхөн нэг нь биш, харин бидний хамгийн түрүүнд тавих цор ганц зүйл гэсэн утгатай билээ. Өнгөрсөн 6 дугаар сард Лесотод болсон аимшигт ослыг дахин сөхье. Сүмд орохоос өмнө бурханд итгэдэггүй байсан ослоос амьд үлдсэн залуу эмэгтэйчүүдийн нэг удирдагч эмнэлгийн орон дээр хэвтэж байхдаа одоо би яагаад амьд үлдснээ олж мэдэх зорилготой болсон гэж хэлжээ. Тэрээр хэрвээ хариултаа олж чадах бол би бурханд байнга үйлчилснээр хариултаа олж авах болно. Би өмнө нь өөрийгөө бурханд хайртай гэж боддог байсан. Харин одоо би бурханд бүр маш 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 их хайртай болсон. Одоо тэр бол миний амьдралдаа энэ тэргүүнд тавих чухал нэгэн юм гэж хэлсэн. Үг, бодол санаа, зорилго, үйлдэл төгс нэгдмэл эцэг, хүү, ариун сүнс гурвын нэг бурхан бөгөөд бид бүх зүйл сайн зүйлийг тэднээс эрж хайж болно хэмээн би гэрчилж байна. Надад хандагтун, мөн эцсээ хүртэл тэвчигтүн, мөн та нар амьдрах болно. Учир нь эцсээ хүртэл тэвчдэг түүнд би мөнх амьдрал өгөх болно. Хэрэв гайхалтай амлалтыг гүйцэлдэх хүчний их усүр Есүс Христийн цагаатгалыг би гэрчилж байна. Есүс Христийн нэрээр амен. Dear youth, what Хайрт өсвөр үеийнхэн минь ээ. Ямар сайхан чуулганы хуралдаан болж байна вэ? Бид аль хэдийн Есүс Христийн гурван төлөөлөгчийн үгийг сонслоо шүү дээ. Ямар гайхалтай адислал вэ? Мөн бид дахиад нэгийг ахлагч Хенри Б. Айрингийг удахгүй сонсох болно. Сүнслэг найр үргэлжилсээр байна. Намайг өнгөрсөн жил үг хэлэхэд бид Голиаттай нүр тулсан Давидын түүхээр дамжуулан хэрхэн энэ дэлхийдээ нүр тулах тухай хамтдаа суралцсан. Миний ярьж байсан таван чулууг санаж байна уу? Өнөөдөр би та бүгдийн насан дээр байхдаа уншаад гол дүр нь болохыг хүсдэг байсан хуучин гэрээний нэгэн түүхийг хуваалцана. Библид бидэнд нэрийг нь хэлээгүй учраас бүгдээрээ түүнийг хотынх нь нэрээр Шүнемийн бүсгүй гэж нэрлэе. Because this is the name Нэгэн өдөр бошиглагч Елишаг Шунемээр дайран өнгөрөх үед тэнд нэгэн чинээлэг эмэгтэй байсан бөгөөд тэр түүнийг хоол зоглох тун гэж урив. Ингээд Елиша тэр газраар өнгөрөн явах болгондоо тэднийд хооллодог болсон тухай бид уншдаг. Бошиглагч Елиша гэртээ хооллохоор урьсан түүний урилгад маш их баяртай байсан байх аа гэж би боддог. Түүнийг хэдэн удаа ороод гарсны дараа нэгэн өдөр мөнөөх эмэгтэй нөхөртөө тэрхүү бурхны хүн бол ариун гэдгийг би мэдсэн гэж хэлжээ. Тэр эмэгтэй би одоо мэдсэн гэж хэлдэг. Уг эмэгтэй Елишаг бошиглагч гэдгийг мэдэлгүй гэртээ урин оруулсан харагддаг. Тэрээр Елишагийн хэлсэн заасан зүйлсийг анхааралтай сонсож ариун сүнсээр дамжуулан гэрчлэл хүлээн авчээ. Тэр үед ямар ч зураг байгаагүйг санаарай. Тийм учраас бошиглагчийг царайгаар нь таних амаргүй байсан. Гэвч энэ түүх үүгээр дуусаагүй. Нэг өдөр тэр эмэгтэй иймд жижиг дээд өрөө хийцгээе. Тэнд түүнд зориулан ор, ширээ, сандал, дэнлүүний суурь тавья. Тэр ирэхдээ тэнд орж байг гэж нөхөртөө хэлжээ. Энэ итгэлтэй эмэгтэй бошиглагчийг хотоор дайран өнгөрөхдөө байрлах газартай байлгахаар гэртээ өрөө гаргаж өгөхөд бэлэн байсан байна шүү дээ. Өнөөдөр бид энэ үйл явдлаас нэгэн хүчирхэг сургамжийг авч болно. Их эзэн Шунемийн бүсгүйд Елишаг бурхны бошиглагч байсныг гэрчилсэн бөгөөд тэрээр түүнийг хүлээн авахаар үүдээ нээжээ. Бид ч бас өнөөдөр бурхны бошиглагчдын тухай хувийн гэрчлэл хүлээн авч мөн зүрх сэтгэл, оюун санаа, гэр орноо энэ хожмын өдрүүдэд их эзний бидэнд зориулсан захиаснуудад нээлттэй байлгаж чадна. Хайрт үсэр үеийнхэн минь, би та бүгдийг өөрсөддөө дараах асуултыг тавиасай гэж урьж байна. Надад Бурхны амьд бошиглагчдын тухай хувийн гэрчлэл бий юу гэж. Эхнээс нь эхэлцгээе. Бошиглагч гэж хэн бэ? Бошиглагч бол Бурхны өмнөөс ярихаар түүгээр дуудагдсан хүн юм. Яг л эрт дээр үед байсан шиг бошиглагчид өнөөдөр энэ дэлхий дээр байгаа. Бошиглагчид бол үзмэрчид, мөн эшлэгчид. Энэ нь тэд бусдын харж чадахгүйг хардаг, ирээдүйн үйл явдлуудыг зөгнөн хэлж чаддаг гэсэн үг. Тэд бас биднийг гамшиг сүйрэлд бэлтгэж чадна. Бошиглагчид их эзнээс зарлиг, илчлэлүүдийг хүлээн авдаг. Итгэлийн тунхаг 9 дээр энэхүү хожмын үеийн өдрүүдэд үргэлжлэн ирэх илчлэлүүдийн тухай Бурхны илчилсэн бүгдэд, эдүгээ түүний илчилж буй бүгдэд бид итгэдэг. Мөн Бурхны хаант улсад хамаарах олон агуу хийгээд чухал зүйлийг тэрээр цаашид ичлэх болно гэдэгт бид итгэдэг гэж заасан байдаг. Ахлагч Гарри С. Стивенсон их эзэн биднийг энэ амьдралд аз жаргал, ирэх амьдралд селестиал алдар суу үүд хөтлөхийг хүсдэг учраас өөрийн зарлигууд болон хүслийг өнөөдөр ч гэсэн бошиглагчдад илчилсээр байна хэмээн хэлсэн. Бошиглагчид мөн сайн мэдээг тунхаглаад зогсохгүй. Дэлхий дээр байгаа хүн бүрд сүнсээр өдөөгдсөн Бурхны элч мөн багш болдог. Тэргүүн зөвлөл 12 төлөөлөгчийн чуулган гишүүн бүр бошиглагч, үзмэрч, илчлэгч юм. Их эзний удирдлагын доор зөвлөхөөр үйлчилж буй тэд сургаалыг тайлбарлах, тунхаглах, түүний сүмийн бодлого журмыг батлах эрх мэдэлтэй. Эдгээр чуулга шийдвэрээ санал нэгтэй гаргах ёстой байдаг учир тэд маш нухацтай залбирч ярилцдаг. Ийм арга замаар их эзэн өөрийн хүслийг биелэх болно гэсэн баталгааг бидэнд өгдөг. Бошиглагчид Христийг буюу түүний оршихуй, тохинуулал, тэнгэрэлэг байдлыг гэрчилдэг. Мормын номын бошиглагчдын зарим гэрчлэлийг уншицгаая. Абинадай Бурхан өөрөө хүмүүсийн үрсийн дунд доош ирэх болно. Мөн өөрийн хүмүүсийг гэтэлгэх болно. Мөн тэрээр махан бодит оршихуйн учир тэрээр Бурханы хүү гэж. нэрлэгдэх болно хэмээн тунхагласан. Лэмийн үндэстэн Самуэль Есүс Христийг эхлэлээс бүх зүйлийг бүтээгч, Тэнгэрийн болон газрын эцэг, Бурхны хүү хэмээн гэрчилсэн. Мөн бошиглагч Морони би Есүсийг харсан. Тэрээр надтай нүүр тулан ярьсан гэж хэлсэн. Нефайчууд дээр ирэхдээ Христийн хамгийн түрүүнд хийсэн зүйлсийн нэг нь 12 төлөөлөгчийг дуудсан явдал байв. Тэрээр хүмүүст миний сонгосон эдгээр 12-ын үгсэд анхаарлаа хандуулахаваас та нар адислагдах болно гэж хэлжээ. Одоо би эцэг эхчүүдэд болон хүүхэд өсгөж буй хүмүүст хандан хэдэн зүйл хуваалцъя. Их эзэн өөрийн биеэр авралын төлөвлөгөөний үнэнүүдийг Адам, Ева хоёрт заасан. Тэрээр тэдэнд эдгээр зүйлийг хүүхдүүддээ чөлөөтэйгээр заах зарлигийг би чамд өгч байна хэмээн хэлсэн. Чөлөөтэй заах гэдэг нь юу гэсэн үг вэ? Энэ нь сайн мэдээний үнэнүүдийг сурч мэдэн тэдгээрийн талаар хувийн гэрчлэлтэй болж тэрхүү мэдлэгээ хүүхдүүдтэйгээ хуваалцахыг хэлж байгаа юм. Энэ нь албан болон албан бус байдлаар зааж ойлгуулахыг дэмжих зорилготой. Энэ нь тэрхүү мэдлэг гэрчлэлийнхээ дагуу амьдрах явдал билээ. Мормоны номонд бидний мэдэх 2060 залуу дайчинг үнийн шударга мөн чанд байдлын эрчүүд байв. Учир нь тэд Бурхны зарлигуудыг сахихыг мөн түүний өмнө зөв шударгаар алхахыг заалгасан байв гэж дүрсэлсэн байдаг. Тэр залуучууд тухайн үед тэдний цэргийн удирдагч мөн бошиглагч байсан Хиламаныг дуулгавартай дагасан ба ээжүүд нь тэдний зүрх сэтгэлийг үнэн болон итгэлээр дүүргэснийг ойлгож. Эцэг эхчүүд ээ, олон янзын дуу хоолой мөн зарим тохиолдолд хар бараанаар дүүрсэн байдаг энэ дэлхийд хүүхдүүдээ гэрэл ба үнэнд өсгөн хүмүүжүүлэхийг Бурхан өөрөө бидэнд зарлигласан. Тэрээр бидэнд хүүхдүүддээ сайн мэдээний авралын үнэнүүдийг заах үүргийг хариуцуулсан юм. Бид ийн үйлдэхгүй л бол дэлхий үүнийг хийх нь үгүй. Залуу найзууд минь, би та нарт нэгэн урилга өгье. Ирэх өдрүүдэд би та бүхнийг өвдөг сүгдүүд зүрх сэтгэлээ нээн итгэлтэйгээр Тэнгэрлэг эцгээс түүний сонгосон бошиглагч төлөөлөгчд үнэхээр өнөө цагт энэ дэлхий дээрх түүний дуу хоолой мөн эсэхийг баттай мэдүүлэхийг гуйн залбираасай хэмээн урьж байна. Шүнемийн бүсгүй бидэнд тэрхүү гэрчлэлийг ариун сүнсээр дамжуулан олж авах болохыг заасан. Бид тэднийг Бурханы тослогдсон хүмүүс гэдгийг мэдсэн цагт амьдралдаа тохиолдож буй саад бэрхшээлийг үл харгалзан дуу хоолойг нь итгэл, найдвартай дуулгавартай дагах болно гэдгийг би таамаглаж байна. Бошиглагчийн дуу хоолойг сонсож дагах нь аврагчийн 12 дахь ирэлт хүртэл сайн зүйл болгоноос зууран барихад нэн чухал юм. Хорвоо ёс бус байдалд автсаар байгаа ч Иесус Христийн сүм болон түүний хаант улс хэзээ хэзээнээс ч илүү хүчрхэгжиж байгаа. Сион үзэсгэлэнт хувцас өмссөн байгаа төдийгүй Христийн хаан ширээ нуран унахгүй. Их эзэн биднээс гэрчлэлдээ хүчтэй байж итгэлээр дүүрэн байхыг мөн өдөр бүр наманчлаасай хэмээн хүсдэг. Аврагч Есүс Христ маань бидний хүн нэг бүрд түүний ажлыг үргэлжлүүлнэ гэж найдаж байгаа. Бошиглагч Йосеф Смит: Ах дүүс минь, ийм агуу учир шалтгааны төлөө бид урагш явахгүй гэж үү хэмээн хэлсэн. Гэхдээ би захиасаа голчлон өсвөр үеийнхэн та нарт зориулж байгаа учраас би ах дүүс гэсэн үгийг өсвөр үеийнхэн гэсэн үгээр орлуулмаар байна. Бэлэн үү? Өсвөр үеийнхэн минь, ийм агуу учир шалтгааны төлөө бид урагш явахгүй гэж үү? Урагш арагшаа биш харин урагшаа явагтун. Зоригтой бай. Өсвөр үеийнхэн минь, тэгээд ялалтууд ахь ахь. Зүрх сэтгэл чинь баясаг, мөн үлэмж баяртай байг. Би амьд бошиглагчдын удирдамжинд мөн бүхнээ зориулан хичээж байгаа, зүтгэж байгаад нь талархдаг. Би тэднийг өнөө цагт хаант улсыг нь урагшлуулж, байгуулж, удирдахаар Бурханаас дуудагдсан гэдгийг баттай гэрчилж байна. Мөн үргэлж ийм байх болно. Их эзэн үйлчлүүлэгчдээ үргэлж өөрөө сонгосоор байх болно. Есүс Христийн нэрээр. In the name of Jesus Christ, amen. Есүс Христийн нэрээр амен. We are grateful to all who have spoken and Энэ өглөө үг хэлсэн бүх хүнд болон уянгалаг дуу хөгжим сонсгосон ариун сүмийн талбайн табернаклийн найрал дуучдад бид талархаж байна. Одоо найрал дуучид бидэнд Thou Gracious God Whose Mercy Lends дуулалыг сонордуулна. Хуралдааны төгсгөлд 12 төлөөлөгчийн чуулгын ахлагч Хенри Б. Айринг үг хэлнэ. Ахлагч Айрингийг үг хэлсний дараа найрал дуучид аниргүй шөнө Called to Serve үйлчлэхээр дуудагдлаа дуулалыг дуулна. Хаалтын залбирлыг далын ахлагч Д. Мартин Гүри хэлнэ. Gracious God, whose mercy lends the light of hope, the smile of friends, our gathered flock thy arms enfold, as thou didst. My dear brothers and sisters. Эрхэм хүндэт ах эгч нар аа, бидний хамтдаа цугларсан энэхүү мөчид би их Эзний хайрыг мэдэрч та нартаа хандан үг хэлэх болсондоо даруусч байна. Миний хэлэх үгсээс илүү их Эзний та нарт сонсгохыг хүссэн үгсийг сүнс зүрх сэтгэлд тань хүргэх болтугай хэмээн би залбирч байна. Олон жилийн өмнө би коллежид сурч байхдаа математик, физикийн чиглэлээр суралцахаар болсон юм. Шантармаар санагдаж, өөртөө ахадсан зүйлийг сурах гэж хичээж байгаагаа би мэдэрч эхэлсэн. Дааж давшгүй мэт санагдах тусам үргэлжлүүлэн хичээх хүч тэнхээ тасарч байгааг би мэдэрч байлаа. Урам хугарах мэдрэмж хүчин чармайлтыг маань үр дүнгүй мэт санагдуулж байв. Би болиод арай хялбар зүйл хийх тухай бодож эхэлснээ хараад өөрийгөө сул дорой гэж бодож байлаа. Тэгээд би залбирч улмаар их Эзний чимээгүйхэн өгөх баталгааг мэдэрсэн. Түүнийг оюунд минь би чамайг сорж байна. Гэхдээ би чамтай хамт байна хэмээн хэлэхийг би мэдэрсэн. Тухайн үедээ би энэ үгсийг бүрэн утгаар нь ойлгоогүй. Гэвч би юу хийхээ мэдэж хичээж эхэлсэн. Дараагийн хэдэн жилийн туршид би тунгаан бодож хичээх тусам судар дахь урам зориг өгсөн энэхүү захиасыг ойлгодог болсон. Намайг хүчирхэгжүүлэгч түүгээр би бүгдийг хийж чадна. Физикийг ойлгох гэж зүдэрсэн маань үнэндээ их Эзнээс ирсэн нэгэн бэлэг байсныг би олж мэдсэн юм. Хэрвээ би түүнийг надад туслахад бэлэн байдаг гэдэгт итгэвэл боломжгүй мэт санагдсан зүйлсээ ч түүний тусламжтай хийж чадна гэдгийг тэр надад зааж байсан юм. Энэхүү бэлгээр дамжуулан их Эзэн намайг сорж хүчирхэгжүүлэхээр ажиллаж байсан. Сорих гэдэг үг хэд хэдэн утгатай. Ямарваа нэг зүйлийг сорих гэдэг нь зүгээр л нэг шалгах гэсэн үг биш юм. Энэ нь тухайн зүйлийн бат бөх чанарыг нэмэгдүүлэх гэсэн үг. Ган төмөрийг сорихын тулд ширээлгэдэг. Улайсгах, цохих, давтах зэргээр гангийн жинхэнэ мөн чанар сайжирч илрэн гартал дахин дахин үлддэг. Ийнхүү сорьсноор ган хэврэгшдэггүй. Харин ч тэсвэртэй илүү их ачаа даахуйц хангалттай бат бөх болдог. Их Эзэн биднийг хүчирхэгжүүлэхийн тулд үүнтэй адил төстэй арга замаар сорьдог. Уг сорилт нь амар тайван цаг үед ирдэггүй. Энэ нь бидэнд тэсэж чадна гэж бодсноосоо илүү их соригдох үед ирдэг. Их Эзэн бидэнд үргэлжлүүлэн өсөж хөгжиж, хичээл зүтгэлээ алдалгүй, хэзээ ч бууж өгөхгүй, хичээсээр бай гэж заадаг. Бид Есүс Христэд итгэх итгэлдээ үнэнч байх үед бүр аливаа зүйлс боломжгүй мэт санагдсан үед ч үнэнч байвал сүнслэг байдлын хувьд хүчирхэгждэг. Ариун нандин судрын түүхүүдэд энэхүү үнэнийг онцолсон байдаг. Тухайлбал, бошиглагч Мороной ийм арга замаар соригдож хүчирхэгжсэн. Тэрээр амьдралынхаа сүүлийн жилүүдэд ганцаараа байсан. Найз нөхөд ч байхгүй, эцэг нь хөнөөгдөж, хүмүүс нь устгагдсан хэмээн тэр бичсэн байдаг. Хүмүүс түүний амийг хөнөөхөөр мөрдөж мөшгөж байсан ч Мороной цөхрөөгүй юм. Харин ч тэрээр амьдралдаа уулзахгүй хүмүүсийн төлөө тэр байтугай түүнийг алахыг хүсэж байсан хүмүүсийн үр удмын төлөө Есүс Христийн тухай гэрчлэлээ ялцнууд дээр сийлсэн юм. Тэрээр бидэнд зориулж бичсэн. Зарим нь түүний үгсийг дооглож тохуурхана гэдгийг. Зарим нь үгүйсгэх болно гэдгийг тэр мэдэж байсан. Гэвч тэр үргэлжлүүлэн бичсээр байсан. Соригдох үедээ Моронайн итгэл цэвэршиж, хүчирхэгжиж, илүү цэвэр ариун болсон. Эцсээ хүртэл итгэлтэйгээр тэвчсэн хүний хүч түүний үгсэд оршиж байлаа. Бид түүний гэрчлэлийг унших үедээ уг хүчийг мэдэрч чадна. Эдүгээ Мороной би өөртөө зөв санагдах заримыг бичье. Мөн би өөрийн ах дүүс леменчүүдэд бичнэ. Мөн Христийн ирэлтийн тэмдэг өгөгдсөнөөс хойш 420 гаруй жил улирч одсныг тэд мэдээсэй хэмээн би хүснэ. Мөн та нарт ухуулах үүднээс хэдэн үг хэлснийхээ дараа би эдгээр цэцгийг лацдах болно. Болгоогтун та нар эдгээр зүйлийг уншихдаа хэрэв та нар тэдгээрийг унших нь Бурхны мэргэн ухаанд нийцэх аваас Адам бүтээгдсэнээс бүр та нар эдгээр зүйлийг хүлээн авах тэр цагийг хүртэл их эзэн хүмүүсийн үрсэд хичнээн нигүүлсэнгүй байсаар буйг та нар санан мөн үүнийг зүрх сэтгэлдээ тунгаахыг би та нарт ухуулъя. Мөн та нар эдгээр зүйлийг хүлээн аваад Бурхан мөнхийн эцгээс Христийн нэрээр эдгээр зүйл үнэн эсэхийг асуухыг би та нарт ухуулъя. Мөн хэрэв та нар Христэд итгэлтэй байж чин сэтгэлтэйгээр чин эрмэлзэлтэйгээр асуух аваас тэрбээр үүний үнэнийг ариун сүнсний хүчээр та нарт мэддүүлэх болно. Мөн ариун сүнсний хүчээр та нар бүх зүйлийн үнэнийг мэдэж болно. Моронайн гэрчлэл ганцаардал дунд цэвэршүүлэгдсэн ч энэ нь бүх үеийнхнийг Тэнгэр дэх эцэг Аврагч Христ хоёрыг эрэлхийлэхэд чиглүүлэн гэрэлтдэг. Мормоны номын өөр нэгэн бошиглогч Иаковын хүүхэд байхдаа туулсан зовлон зүдгүүр шаналл нь түүнийг сорж хүчирхэгжүүлсэн. Харин түүний эцэг Лехай сорилт бэрхшээлээр нь дамжуулан Бурхан түүнийг адислана хэмээн заажээ. Мөн болгоогтун чи хүүхэд ахуй үедээ ах нарынхаа балмадын учир их зүдгүүр мөн шаналлыг туулсан билээ. Гэсэн хэдий ч Иаков аглаг бодит төрсөн ууган хүү минь чи Бурханы агуу эхийг мэддэг бөлгөө. Мөн тэрээр зүдгүүрүүдийг чинь чиний ашиг тусын тул ариулан адислах болно. Иймийн тул бодгаль чинь адислагдсан болой. Мөн чи ах Нефайнхаа хамт аюулгүй орших болно. Мөн чиний өдрүүд өөрийн бурханд үйлчлэхэд зориулагдсан байх болно. Иймийн тул гэтлэгчийнхээ зөв шударгын улмаас чи гэтлэгдсэнийг би мэднэ. Учир нь хүн төрөлхтөнд авралыг авчрахаар тэрээр цаг хугацааны бүрэн байдал ирэхийг нь чи ойлгосон билээ. Бошиглагч Йосеф Смит Либерти шоронд байхдаа соригдож хүчирхэгжиж байгаагаа мэдэрч байсан. Зовлондоо цөхөрсөн бошиглагч Йосеф: "Ай бурхан минь, та хаана байна вэ? Таны мутар хэчнээн удаан хүлцэн тэвчих юм бэ?" хэмээн дуу алдаж байв. Их эзэн Йосефийн зовлон шаналлаа сайн тэвчиж байгаа байдлаас цэвэршүүлэх үр нөлөөг олж хараад ийнх хариулжээ. Хүү минь, бодгалд чинь амар амгалан байг. Саад бэрхшээл болон зовлон зүдгүүрүүд чинь хэсэгхэн зуур байх болно. Мөн тэгээд хэрэв чи үүнийг сайн тэвчвэл Бурхан чамайг дээдэд өргөмжлөх болно. Чи бүх дайснаа ялах болно. Соригдож хүчирхэгжсэн хамгийн агуу жишээ аврагчийн цагаатгалаар дамжин тохиолдсон юм. Тэр дэлхийн нүглүүдийг өөр дээрээ авсан. Тэр бидний өвчин шаналал харуусал гунигийг үүрсэн. Тэр гашуун аяганаас уусан. Тэр хором бүрд итгэлээ нотлон харуулсан. Иесус Христ алдарсууд цагаатгалынхаа ачаар зүдэрч явхад маань биднийг хүчирхэгжүүлж чадна. Тэрээр мөнх бус амьдралд бидний мэдэрч болох бүх сорилт бэрхшээлийг мэдэрсэн тул биднийг хэрхэн халамжлахаа мэддэг. Мөн тэр өөрийн хүмүүсийн өвчин мөн эмгэгүүдийг өөр дээрээ авах болно. Тэрээр махан бодийн дагуу өөрийн хүмүүсийг сул байдлуудынх нь дагуу хэрхэн халамжлахыг мэдэж болохын тулд буюу Аврагч Гетсеманийн цэцэрлэгт байхдаа Эцгээс зовлон зүдгүүрийг өөрөөс нь өнгөрүүлэхийг гуйсан хэдий ч Эцгийн хүслээр ийн үйлдэх ёстой бол үүнийг хийх болно гэдгээ хэлсэн юм. Өөрөөр хэлбэл аврагч эргэлзээтэй тодорхойгүй байдалд байсан ч гэсэн Тэнгэрлэг эцэгтээ итгэж байв. Ах эгч нар аа, та нарыг сорж хүчирхэгжүүлж байгаа нь Мороной, Иаков, бошиглагч Иосефийн шиг биш байж болно. Гэхдээ л тийм үе ирэх болно. Энэ нь гэр бүлийн амьдралын сорилт бэрхшээлээр дамжуулан чимээгүйхэн ирж ч магадгүй. Энэ нь өвдөж, урам хугарч, гашуудаж, ганцаардах хэлбэрээр ч ирж мэднэ. Тийм үед энэ нь их эзэн та нарыг орхиж явсан гэх нотолгоо биш гэдгийг би гэрчилж байна. Харин тэрээр та нарыг цэвэршүүлж, хүчирхэгжүүлэхээр хангалттай их хайрладаг гэсэн нотолгоо юм. Энэ нь тэр та нарыг мөнх амьдралын ачааг даах хангалттай хүчтэй болгож байгаа хэрэг юм. Хэрэв бид үйлчлэлдээ үнэнч үлдвэл их эзэн биднийг цэвэршүүлнэ. Тэр биднийг хүчирхэгжүүлнэ. Мөн нэг л өдөр бид эргэн харж тэдгээр сорилт бэрхшээл бүр түүний хайрын нотолгоо гэдгийг ойлгох болно. Тэр биднийг алдар сууд түүнтэй хамт зогсдог болгон төлөвшүүлж байсныг бид ойлгоно. Их эзний төлөөлөгч Паул амьдралынхаа эцсийн мөчид би сайн тэмцлээр тэмцсэн, замаа дуусгасан, итгэлээ сахисан хэмээн дурдсан байдаг. Бурхан та нарыг мэддэг гэдгийг би гэрчилж байна. Тэр та нарын амсаж буй зовлон зүдгүүрийг мэднэ. Тэр та нартай хамт байна. Тэр та нарыг орхихгүй. Би Есүс Христ бол Бурханы хүү гэдгийг гэрчилж байна. Тэр бол бидний хүч чадал, бидний этлэгч, бидний найдвар. Хэрэв бид түүнд найдвал, тэрээр бидний тэвчихээр дуудагдсан зовлон зүдгүүр бүрд сүнслэг хүчийг маань тэнцвүүлэн өгөх болно. Есүс Христийн ариун нэрээр би гэрчилж байна. Амен. Tell the Father's story, far and wide His love. Dear Father in heaven, Тэнгэр дэх эцэг минь. Бид энэ нямгарын өглөөний цуглааныг төгсгөхдөө бид таны өмнө талархалтайгаар, талархсан зүрх сэтгэлтэйгээр цугларч мөн өнөөдөр сонссон сүнслэг үгст талархаж байна. Бид төлөөлөгч, бошиглагч, үзмэрч, ишлэгч нарынхаа төлөө талархаж байна. Мөн энэ хожмын өдрүүдэд биднийг удирдаж байгаа тэднийг адислаарай. Эрүүл мэндээр нь адислаарай, хүч чадлаар адислаарай. Мөн Тэнгэрээс дэмжих хүчээр мөн адислаарай. Мөн биднийг өнөөдөр хүлээж авсан мэдрэмжтэй үйлдэх үйл гаргахад туслаарай. Бид таны хүү Есүс Христийн цагаатгагч хүчинд талархаж байна. Эцэг минь, бид номлогч болон дэлхий дээрх удирдагчдын үйлчлэл болон тэднийг эзлээрэй гэж гуйж байна. Биднийг таны илүү сайн шавь нар байж гэр орондоо, эргэн тойрондоо үлгэр жишээ байхад туслаарай. Есүс Христийн нэрээр амен. This has been a broadcast of the Энэ бол Есүс Христийн хожмын үеийн гэгээнтнүүдийн сүмийн хагас жил тутмын 195 дахь ерөнхий чуулганы ням гарагийн өглөөний хуралдааны шууд нэвтрүүлэг байлаа. Сүмийн удирдагчдаас сонгогдсон хүмүүс үг хэллээ. Уг хуралдааны дуулалыг Ариун сүмийн талбайн Табернаклийн найрал дуучид дууллаа. Энэхүү болон бусад чуулганы захиаснуудыг churchofjesuschrist.org дээрээс үзэж бусадтай хуваалцах нь бүх хүнд нээлттэй. Энэхүү шууд нэвтрүүлгийг Bonneville Distribution олон нийтийн үйлчилгээнд зориулан нэвтрүүлж байна. Үүнийг гэр бүлийн болон сүмийн хэрэгцээнд ашгийн бус зорилгоор ашиглаж болно. Зохиогчийн эрхийг 2025 Intellectual Reserve Incorporated эзэмшдэг. Бүх эрх хамгаалагдсан.